Хүүхэд нэг юм асууад тий Аршааны баттайчны хейтер орж утсан уу? Аль нэг үү? Баттайчны хейтер голд нь байдаг. Баян бүрдэд байдаг уу? Баян бүрдэд байдаг нь 3 дугантай. Тэдний бурхтууд нэр нь бие бараг Монголоос тэмээгэр зөөж авчихсан бурхтууд байх гэж бодсон. Алтан цэцэг ичнэг удаа тэр бурхан тахлыг нь бүгдийг нь харуулсан. Тэрийг анзаарч харсан уу? Ерөөсөө шууд зануузар хийсвэлээ шүү дээ. Хийсвэл бол. Оо, ёстой анз юу яах вэ? Би очиогүй. Очиогүй юу? Аа, би тэр бичлэг нь одоо нөгөө YouTube юу лээ? Би чатын бичлэг хаана орсон бол бараг алга болсон байж магадгүй. Өө тэр ёстой нэр after юунууд үлээ. Аа, тэр бүхтүүд нь би Монгол хүмүүс гэж харсан да бүгдийг. Тэр том том гол юм бүхсө. Тэмээгээр ачаал манайхын чи ерөөсөө Ерөөсөө тэр Алтай юуныхын чинь бол Бадаа жарын дотор ороод хаашаачгүй юу яахгүй 29 нь хөөсөн төмэн цэргээр хөөж гүцэхгүй тэгэл амь аврагдсан юм лээ шүү дээ. Ер нь бол тэгээ тэр баян бүрдүүд төр чинь. Бадаа жарын чинь ерөөсөө том шүү дээ. Амар том. Том шүү. Тэргөө чи усгүй бол явахгүй туулахгүй тэгэл ер нь бол зутлаад бол тийшээ орж исэн юм байна лээ дээ. Ер нь бол тэгэл тэр дараанд чи нөгөө юунуудын хиний үлдсэн цэргүүд чинь тийшээ нэг аймагрсан юм байл л штэ. Нөгөө нэг зөв Монголын цэргүүд Дэвэнд очиод алшаад байжсэн цэргүүд чинь гэттийн юу ороод ирэхээр Бадаа жарын руу нэг цогт зарим нь тийм аймагт нь аймагрсан юм байл. Бус нь ч тэгэл тэндэ хорогцсон юм байл. Тэр зөв Монголын нөхдүүд голд байсан цайл бол. Тийм Бадаа жарын бол штэ юу шингэх том хэлсэн юм да. Тэр Бадаан жарны аман дээр гоо ус том Чингис хааны хийж тэр элсээр хийцэн шиг харагдаад нэг тийм нэг том Чингисаа. Тэрийг тэндээ тэргээр нотч үзсэн үгүй юу? Тэргээр тэгэл цаашаа ордог юм байл л шүү дээ. Тэгээ одоо тэр чинь нөгөө нэг бартат мотоцикл машин уралдаан хийдэг хятадч одоо айгуу том аялал жуулчлалын бас болчихсон. Тэр жижиг жижиг хотхнууд нь ерөөсөө нэг сансрын нэг төл дээр байгаа хотууд шиг сонин сонин дизайнтай гоос мундаг мөн хайсан байл лээ. За цаг уусан байна шүү Батархан. За одоо тэгвэл яриагаа эхэлье. За өнөөдөр одоо тэгээд Монгол соёлын өргөн нэрлэн сатж байгаа та бүхний өглөө өдөр орой мэндийг хүргье. Ингээд Монгол соёлын өргөний маань одоо энэ лекц хичээл үргэлжлээд өнөөдөр 81 дэх өдрийн зочноор манай гончгийн ям очир маань одоо дахин өрөвдөж байна. Төв зүглаач. Тэгээд бид нар бол мөн одоо энэ ярианы тухай дундруулах Монголын хүн эрдэнэ гэсэн нэг сурлаас хөтлөөд одоо хоёр ч одоо хүний тухай ярьлаа. Цамбын бундан гэж зүрхний хэмжээний тухай ярьсан. Тэгээд бол түүний дараа болохоор донорын намдгын тухай хөрл батрах ярьсан. Ингээд бол одоо Ламсрангийн хөрл батар гэдээ Монголын хэл утга зохиол одоо шишний түүх уран зохиолын талд бол асарх одоо уул мөрийн үлдээсэн одоо тэр цэнийн дамжсруунгаа уламжлалыг хөгжүүлж авч үлдсэн. Одоо хөрлөөтөр багшийн одоо шамдрын нэг ням учир маань багшийнхаа тухай өнөөдөр бидэнд тус ярьж өгнөө. Одоо доор 19 дүү ороод ирсэн байх шиг байна доор. Тийм хөрлөөтөр багшийн отгон хүн байгаа. За тэгээд одоо микрофон ням учиртаа өгье. Тэгээд сонь сайхан яриа сонсоосууя. Оо зөв тэгээ. Батархаа та 19 ороод ирсэн байгаа дээш нь татчихгүй. Би орлог явуулсан шүү дээ. Гэт. Батрахман бас олон хүмүүсийн багшихаа тухай ярьж өгөөч. Тэгээ би одоо та бүхнээс одоо ярих багшихаа тухай бас ярьж сайхан та ярьж чаддгүй. Тэгээ дундуур нь одоо жоохон хоолой өндөр замжирна. Урд нь одоо бас нэг манай багшийн тухайн нэг кино их гэдэг нэг дүүн надаас ирж ярьцлагаа. Би тэгээд тэр ярьцлагыг бүтэн өгч чадаагүй ма. Тэгээд одоо яад юм бүмэд ямар ч юм ингээд энэ сайхан эрдэн онцаас үүнийхээ тухай ярихаар өөрөө хэлэхгүй одоо хайлан дөрөд өгд юм а. За тэгээд би нилийн бас бэлдсэн. Тэгээд багшийнхаа тухай ярих учраас хариуцлагатай гэж бодоод тэгээд бэлдлээ. За миний багш Самжрынгийн Хөрл Батар
энэ одоо сайхан эрдэмтүүний тухай эрүүл маш их юм би тэмцэж би бас товчлоод гол нь одоо багш маань энэ харж зү төвцөлийн салбарт одоо яаж шинжилсэн дэлхийн төвцөлийн салбарт Монголын шинжилгээ хааны одоо академид ер нь ямар хөө байсуртай хүмүүс энэ хүний одоо яг өөрийн сайн 1993 оноос 2010 хүртэл 17 жилийн одоо хамт өөртөө шавлаа тэгээд уурзаж уучлаад одоо яг ярьж исэн энэ өөрийнх нь бас одоо ярьж өгүүлж исэн энэ зүйлийг ярья гэж бодож байна. За миний багш бол шинэ өгтөн. Тэгээд би багшаас асуусан. Багш энэ шинэ гэж одоо ямар ов гэдэг юм бэ гэсэн. Энэ бол эртний өгөө. Тэгээд одоо энэ баримлч одоо энэ сонжин болдгийг барьдаг энэ ингээд эрдэн бэлэг ахын ааванд орж том. Тэгээд тэр хоёр хөвсгөлийн ар болгийн юм билээ. Тэгээд бид нар хамаатай юм байна. Миний шинэ гэж юм ямар ов байна. Би одоо аавыгаа амьдад асууж чадаагүй гэдэг. Ингээд эрдэн бэлэг ахмаач одоо бас бурхан болчихлоо одоо. Ингээд болов ер нь их эртний овог овогтой юм хүн. 1945 оны 5 дугаар сарын 1-ний өдөр төрсэн гэж. За багшийн маань аав бол Монголын анхны сүнөөх нисэх онгоцны нисэгч одоо ийм хүн байсан. Зөвлөлт бот улсад сурсан. Тухай за тэгээд Монголын анхны одоо сүнөөх нисэгч онгоцны нисэгч байж байгаа. Дэлхийн хоёр дайнд бол хоёуланд нисэсэн юм хүн байна. Ингээд 1939 онд халхгоод нисэн, 45 онд бол дэлхийн хоёр дахь дайнд бас нисэн. Ингээд 45 оны 5 сарын 1-ний одоо Майн баярын парадд нисээд тэгээд бууж ирэх үед бол багш маань төрсөн гэж. Ингээд багш маань бол одоо ямар ч дээрээ юм дорж гээд тахтай. За доороо бол бас нэлээ хідэн дүүтэй. 3-4 дүүтэй юм байсан баха. Ингээд бүгдээрээ төвд нэртэй. Одоо Ням дорж, Аюуш. За тэгвэл Даш дондог гэдэр хэл багш ганцаар хүрл болсон юм шигтэй. Тэв нэг удаа саваг үтэл багшаа танайхан яагаад ингэ бүгдээрээ төвд нэртэй баха? Та хүрл батар гэдэг юм нэртэй болсон байсан шүү. Би одоо ингээд Багдад тийм ороолгон хөхд байгаад ингээд намайг одоо баг байхад одоо тайгаас нэг бөө ингээд бол тийм хүрл зив зүйл гэдэг. Ингээд нэрийн маань солиод одоо хүрл баатар гэдэг нэртэй болгосон юм аа. Тэгээд намайг бол одоо бөө таасан хөө гэж ингэж одоо ярьж айлтдаг байлаа. Тэгээд юу ягаад мөрөн хотод одоо 10 жилийн сурагч байхт нь бол энэ Доржийн гомджуу гэж нэг тэр үеийн одоо алдартай яруу найрагч орчуулагч хүн бол мөрөн хотод одоо очиж багшилж ирсэн юм байна. Одоо ажиллаж ирсэн юм. Яг зөвлөгөөр чи зарим юм сонсон гэж хэлээд. Ингээд бол тэр үед одоо багш маань бол анх Доржийн гомжуу гэдэг хүн шивэржээ. За Доржийн гомжуу гэдэг хүн бол Шотор Уста Вилигийн одоо Барсан Хүнэгт Баатар гэдэг энэ цохолыг орчуулсан юм хөшөд. За ингээд одоо анх багшийн маань сүлийг бичдэг. Тэгээд энэ хүнтэй багштайгаа анхныхаа одоо багштай уулзаад ингээд одоо яруу найрагч болно гэсэн тийм одоо хүсэлтэй сонирхолтой байсан гэж. Ингээд бол одоо тэр мөрөн хотод бол орой үе шин цагаар тэр Доржийн гомцоо арих хугаад явдаг. Яг юм дуртай. Ер нь яхан сэтгэл нь гондохон байсан юм уу? Ингээд тэр одоо багшигаа төшөөд мөрөн хотын гудамжаар явж явах үед одоо битсэн шүлэг байж. За ингээд Монгол улсын их сургуульд ирээд одоогийн Динжи мянган айл гэж нэг одоо сурч ирсэн юм бэ амьдарч ирсэн бэлээ. Ингээд бол их сургуулийн Монгол хэлний ангид ороод чойл өсөн жоо юм бол одоо анх их шавь нь болсон. За ингээд чойл өсөн жоо бол
англи хэл сураа, төвд хэл сураа гэдэг нэг юм зөүлгөө өгсөн баг. Тэгээд англи хэл, төвд хэл сайн сурсан. Тэгээд англи хэлийг бол английский сэтгэлийвсих гэдэг нэг тийм мелодигээд орсон одоо нэг тэргийч нэг тийм пянзар сонсдог байсан. Багшийн дуудлага бол англи орс акценттэй юм. Гэр нүтэй бол бичгийн хэл маш сайн. Ярианы хэл бол нэг төдийлөн одоо яриад байхгүй ч гэсэн. Болын ингээд одоо номон дуртай болохсон шалтгаан бол одоо нутгийнх нь тэр жаалган уу тэр мөрөнгийн өрөөний олон лан нарын лан нартаа одоо үйлчлэл зүсэлд байдаг тэр одоо бүдгийн шинтэй лам уур хүмүүстэй ойрхон өссөн амьдэрсэн. За тэгээд өндөр лам сурангуйгээд аав нь бол их сонин үлдээ 1945 оны тэр Ялтын парадд нисээл тэгээл ерөөсөө ажлаа өгөөл хөдөө хөсөлт очоо малчин болчихсон. За тэр үед бол одоо хилэнгдүүлт бас дуусаагүй байсан. Ингээд тэр хүүхдүүд дотроосоо бол ганцхан хөл дотор манай багшиг энэ одоо сургуулийн мөрөөр явах байна. Чи сургууль бус нь одоо тэр мал мал гэдэг юм одоо ямар ажил төрөл хийх юм. Энэ номын хүмүүс биш гэд. Багшиг бол одоо ганцаар ингэ дэмжсэн юм бил. Ингээд бол өөрөө бас орсод сурсан нисгч хүн байсан. Цагийн байдлыг маш сайн мэдчихсэн. Ингээд явуулсан. Тэгээ бодвол аав нь үл ихсэн сүжигтэй хүн байждаг гэж би боддгийн. Хавтар бандуу. За ингээд одоо чойл усан жуган шав байж гад их сургууль төгсөөд буцаад бол одоо Хөвсгөл аймгийн тэр үеийн орон нутгийн сонинд суралцж байсан буцаад. За ингээд энэ үедээ бол Данди Зурмгад захаа бичээд ингээд ирсэн. Ингээд Улаанбаатарт 1974 онд ирсэн. Ирээд одоо шинжилхэн актинд Данди Зурмгад орж ажиллах болсон. Яг тэр жилд би төрж ирсэн гэдэг нь ягаа сайн мэдээ гэхээр яг чамайг би яг төрж байгаа шинжилхэн актинд ирж исэн гэж ярьж исэн. Ингээд Монголын одоо тэр үед бол яг эдийн дамжин сүрэнгой бол Монголын уран зохиолын томын 2 дугаар тэмдэг буюу одоо энэ хамгийн алдартай энэ бидний дэг суур багшийн ном хийж исэн. Ингээд даа багшийн тэр номон дээр одоо тодорхой эсүүдээр нь бол хамт ажиллаад ингээд бол үндсэндээ судалгааны ажлын гараар эхэлсэн. За хожим бол ингээд одоо гандангийн данзоо зургаа, штахайлам, англи хамаа зугаа. За тэгээд тэр олон ламнараар ном заалгаа. Тэгээд явж явах үедээ бол нэг өдөр чойл усан зугаа дамжин зургаа, чойл усан зугаа хүмүүс асууж гинэ. Гэвь хүрл батарт нь таны одоо шаб юм биш үү? Тэгтэн чойл усан жоо бол фактор уран цэцүүхтэй юм бичээ. За хүрл батар бол одоо газраас сурахта намайг төссөн юм аа. Галбар зандан болсон хойно дамжин сүрэнд дагсан юм аа гэж. Тэгээд тэр хоёр бол мэдээж бас хоорондоо ярилцсан. Тэгээд ер нь чойл усан жоо бол багшиг бол ямар ч усан одоо дамжин сүрэнд дагах ийм хэрэгтэй гэдэг зөвлөгөө өгсөн. Ер нь бол одоо тэр хоёр бас хоорондоо ярилцсан учраас багшиг бол татаж авсан гэж. Ингээд сонгодог уламжлал Монголын яруу найраг Монгол орчуулгын төвчөн гэд номууд хийж хаад 1995 он Цамби Даян буюу одоо Ханча хамт Жамин гаргийн Монголын одоо яг уран зохиолын онлоо хамгаасаа. За ингээл энэ цагаас л одоо багштайгаа 93 онд одоо шав орсон доо. За тэгээд шав орох болсон шалтгаан бол тэр үед багш бол хэл зөхөл өрөөлөнгийн төвдийн судлалын сектор дээр ганцаараа багш суддаг. Хажууд манай бүржүү, сумиагч дээр байдаг. Гэтэ ер нь
судлаачийн хувьд ганцаараа шүү. За тэгээд Утган Баатар ах даавахш юм үү? Ингээд бид нар бол би ингээд очиод явж байгаад шавар яа. Анх одоо хамгийн анх уулзаад 93 оны 8 сард уулзсан. Тэгээд уулзаад за би ингээд төв судлаачлах юм болох гэсэн. Тэгээд за чи одоо юу хийдэг вэ? Юу чаддаг вэ? Ингээд тэгээд нэг сайн хүлээж авахгүйсэн. Тэгээд миний одоо одоо шалгалт авсан. За чи одоо юмны билег гэж үү гэмээ хоёулаа хамгийн анх уулзчих чи надад монгол бичгээр одоо ном уншиж үзүүл. Тэгээ ойрхон бол тэр үед бас юм тарчих монгол бичгийн ном байсангүй. Миний цүнхэнд бол одоо нэг Диважингийн орны тухайд нэг зохиол, билгийн тухайд зохиол байсан. Тэр зохиолоо гаргаж ирлээ уншиж үзүүлээ. Оо болж. За ингээ одоо төв судлаач болоход бол маш хэцүү. Чи бол сайн ойлгохгүй. Энэ хэдийгээр одоо ингээд юм тавигдсан ч гэсэн одоо энэ амьдрах энэ төв судлаачийн амьдралаар амьдрна гэдэг бол маш хэцүү. Аа маш их төсөв төвчээр олон жил зарцуулна. За тэгээд үр дүн маш хор. Урд нь бол одоо манай даавахш бол энэ төв судлын хүрээлэн байгуулах маш олон хүн бэлдсэн. Одоо чулуун Баян Батгаа, Батнасан, Баярбаатар, Балган Сүрэн, Гүр Азар ингээд бас нэг цэрин хэмжээний юм битүү ингээд нөгөө бүхэн хүрээлэн байгуулахад 86-7 онд энэ төв судлын хүрээлэн байгуулахад даагш зөндөө олон хүмүүс бэлдсэн. Ихэнх нь бол ингээд тараа тараа явцгаасан. Зарим одоо Баян Цагаангаа бол амрын татсанд байгуулаад ингээд явцсан. Яг шинжилхэн гэдэг утгаар нь ингээд судалгаа хийгээд явах юм бол үлдсэнгүй. Тийм учраас бол хэцүү. Би явууллаа. Тэгээ би очоод бүртээ хараад авахтайга зөвлөлөө. Тэг яагаад зөвлөх болов гэхээр манай эмээ хэлсэн юм л да. Одоо сайн багш бол хүний 3 төрлийн багш гэдэг юм аа. За тийм учраас бол маш сайн багшийг олох хэрэгтэй. За маш сайн багшийг олоод бол ерөөсөө нийгэм үзүүр сэтгэлээр эргэлт бүчлээ одоо шүт хэрэгтэй. Багшгүй хүн бол ерөөсөө одоо өстэй нэг ой төрсөн санамжтай адилхан. Тийм учраас одоо тэр багшиг бол одоо шүт хэрэгтэй. Тэгээд намайг бол төрсөн даруйд мань бол тэр булганы дасцыг хувилгаан гэдэг хүнд одоо өвдөд харна. Шай бодлоо. Миний одоо хамгийн анхны багш. Лам багш. Энэ хүн бол одоо намайг бүхэлж өгөөд бол одоо энэ хүүхдийг бол зөвхөн зогсон ч одоо өгөхгүй. Ийм болгож ч одоо бүхэлж өгдлөө. Тэгээ бүхэлж өгсөн гэж. Би бол энэ тэрийг яаж мэдв? За дараа нь бол дасцыг хулгааны дараа бол одоо баруун багш гэж одоо энэ жаахан зин дүрээр амьдарч ирсэн одоо балдан сонгож байдаг. Тэгээ энэ одоо ламын дэр гээд нүүж ирээд манай эмээ бол одоо бид номынхын тул сонсдог газар хаяанд нь гэсэн бас угатарсан. За хишиг өндрийн алтан гэрэл маарам гэж одоо ундаг сайхан бастай юмч маарам бом байлаа. За тэр хүн нэс бол манай эмээ залдаг байсан. За тийм учраас бол намайг тэр хүн рүү одоо хишиг өндрөлтөө буган бэрэн рүү явах үед бол тэр хүн эмээ урамлтуу эмээ одоо эмээ найруулгуулж одоо авах юм чармаар очисоороо тэр хүнтэй бол одоо бас багта ингээд миний одоо дөрөвд багш маань бол өглөө тогш болж байгаа. Тэгээд би авахтай хэллээ. За би нэг одоо маш сайн дэдэнтэн юм хүн багштай болох гэсэн юм аа. Тэгээд би бол олон математикч болъё гэж бодож байсан. Тэгтээ бол би эмээ маань бол одоо Диважинд очисон гэж яддаг. Очно гэж яддаг ус учраас би энэ төв судлалыг сурмаа. Би энэ хүнтэй ингэж ерөөсө хил ам авалцаад нэг жахан тухтайхан ярих хэрэгсэн намайг тоохгүй маа. Таны тусуулаач гэдэг. За ингээ манай авга хаавын маань төлсөн ах бол хүүхдийн мэс засалж дашчамсаа авирмд гэж хүн байдаг л да. Одоо ч гэсэн одоо хүүхдийн мэслээ хийж байгаа төрийн сойрхолт одоо маш сайн хүүхдийн юмч. Тэгээд ахтайгаа яриад би нэг авдрнаасаа сайхан хоёр алтын баранзад тэгээд нэг зул бэлдээд ингээд очоод
Тэгээ бах маань одоо намайг очиж яриа тэр хоёр одоо яриа тэгээд зүгээр нэг жирийн чадар шав биш ямар ч хэсэн одоо юу болох юм. Яг одоо жихэн гарын шав болгож аваач ээ гэж. Ингээд би одоо тэр багшиндаа очиод бухимд нь одоо чулаа өргөөд хатгаад ингээд хүлдэн гурам мөрөд одоо яг л хуучин багшийн байдлыг яаж бэлтгэж байсан. Тэгээд тэр миний одоо баг насны амьдралд байсан учраас ахуй байсан учраас. Ингээд бол одоо багши хашаа болоод ингээд багш маань намайг тэр жамин гарын сургалт би одоо багшлал тэр чи сургалт ороо. Ингээд бол багшаараа бол төв тэл залгасаа. Одоо миний гарын багш. За багш бол янжин гавьл одоогийн нэг төвтэн нэрхэ авсан гэж одоо тэр төв тэлний дүрмийг ерөөсө ганцхан хүч цаасан багтаас тэр номыг. Ерөөсөө 4-4 шатаар нь заалгаад нэг сарын дотор бол манай ингээх бидний бол бүгдийн төв тэлний шууд суур дүрмтэй болоод шууд орчуулга нэр орчуулга руу ороод шууд ном цэжлэж эхэлсэн. За энэ цагаасаа эхлээл ер нь одоо тэр жинхэнэ сургалтын арга барил орж иж байгаа юм даа. За одоо яг тавтан үзсэн. За тэгэл ерөөсөө ингэ бүхэн цэжлэх хэрэгтэй. Тэгвэл намуу өрөө жилмийн үүд чинь бид нар огоон том уу юм жимаа дагнин бодны үүшгтэй төгмөрөө байгаа зүйл гэдэг ерөөсөө. Багшуд ерөөсөө ингэ бүх төлхөрнүүд бүх савждыг бүгдийг нь цэжлэв. Тэгээд дараа нь бол надад хэлсэн. За чи бол телевизэр үзэж болохгүй. Сонин уншиж болохгүй. Радио сонсч болохгүй. Хэл өвдөрнээ. Яг номын одоо хэлтэй болохын тулд амьрын сэжл. Ингээд би хэлж амьрын дүүдэн сэжлээ. Сүүлд нь одоо ингээд багц амьрын талд нь хөтлөж сэжлсэн. За ингээд яг 93-4 он бол үндсэндээ Монголын бүхний шинэ дахин сэргэлтийн эд оргил болсон. Айн тэр жил бол үндсэндээ Монгол 200 ба гэдэг 50-60 сүнтэй 15,000 лавтай болоод маш олон газар сүмний төвшинээр нэгдээд 95 оны тоолдог бол маш одоо бодтой тоолдог шүү дээ. За ингээд бол явсаар байгаад энэ олон одоо лав нар энэ тэнд бол одоо маш эрдэмтэй хуучны давж гэрч хүмүүс бол гараад ирсэн. Тэгэхээр тэр хүмүүсээр явж тэр хүмүүсийн одоо мэддэг чаддаг зүйлүүд хадгалж ирсэн номуудыг цуглуулах энэ ажлыг хийх болоод ингээд бол одоо анхны төмлөлт болж байгаа юм да. Арангийн хайрхан сумын одоо Нямжуу гэж нэг үгэн байна. За тэр Нямжуу гэдэг хүн бол одоо Дивди Базрын тойл. За тэгээд нэг маш сайхан одоо Монгол үлгэрлэл амирын за хид хидэн одоо ном байдгийм байна. Энэ тухайга бол уцаар тэр үйл бол уцаар манай хөрлөө төрөгшин Октургийн цагангаар гэдэг ном гараад ерөнхийдөө тэр үеийн маш олон настай хөгжүүл багшруу бол хэрдэг ийм юм байна. Чиний хүрээр уулзъя. Ийм ном аваач, ийм одоо өвдс байна, ийм өвдс аваач гэдэг. Ингээд өөрийнх нь юу байдгүй хүрдгүү. Тэгээд ачи яваад ирэхэд ингээд би явлаа. Яваад очисон Нямжуугаа бол хоёр байшин нуутай юм хүн байлаа. За тэгээд би бол одоо намайг нэг бүтэн нэг жил Вальтер Хайсхийн одоо баруун Европт хадгалж байгаа бүх монгол номын гарч ирдэг номыг цээжлүүллээ. Энэ бол герман хэл дээр герман тайлбартай бүх Монгол номын нэрүүд нь одоо юу вэ? Латин гэлээр. Ингээд би латин гэлээр бүх номын цэжлэг. Ерөөсөө ингээд цэжлэлсэн. Тэгээд 4000 орчим ном ихтэй цэжлэлсэн юм бол номынх нь нэр библиографик ерөөсөө тэр чигээр 900 гарчиг цэжлүүлээд. За чи энэ 900 гарчиг одоо цэжлэлсэн. Одоо чи очиод бол хүний айлт ном үзэд бол энэ ном тийм ном байна нөгөө яг 900 одоо цэжлэлсэн ном зүгээр бол нэг юм. Тогтоох ч гэдэг. Ингээд тогтоолоо ихний усан ажил амжилттай байлаа. За дараа нь захын болоо тэр зундаа болох бий газар руу явлаа. Тэр гүсэн нурын анзд гээд дандарл хар юу маарм би юуны түүх захын их улаас Монголын одоо тэр ангаахны түүх
тэрнтэй холбоотой нэлээд хэд хэдэн номууд очиж авчихлаа. Үндсэндээ багштай жоохон тоогдлоо. За ингээл ер нь бит хоёр одоо би энэ төв судлаар ажиллана гэд ингээд явж исэн. Тэгээ явж итэл одоо нэг би нэг буруу юм хийсэн. За тэр нь бол юу юм гэхээр орчин үеийн Монголын уран зохиолын тухай Лүнхэн Босдох уран зохиол гэдэг өгүүлэл бичжээ. Энэ өгүүлэлээ одоо бичснээс болоод хожим одоо шинжлэх ухааны академийн хэл зохиол үйлдвэрийн захирал байсан. Сайфилтийн дугаа болоод орчин үеийн уран зохиол судалдаг хүмүүс бол асар их уурсан. Өгөөгүй малчны уран зохиол гэж хэлсэн. Ер нь ер нь нэгэн багаас сонсчихсан тийм болохоор одоо орчин үеийн уран зохиол социализмыг бол нэгэн хатуу шүүмжсэн тийм үг гэж тэгээ багш хэлсэн. За чи нэг ер нь өөрийнхөө юунд сааттай юм хэлээ. За тэгээ чи ер нь би бас нэг тэр үүдний жаахан шүлэг мүлэг бичдэг байлаа. За чи усан шүлэг бичгүй углоо та судлаач болох уу? За чи хэрвээ судлаач болно гэж бодож байгаа бол энэ шүлэг бичдэг хаяа. За тэгээ чи зөвхөн л энэ одоо номоо үзэн шүү. Ингээд үндсэндээ тэр орон зохиол ярам найгийн тэр юм орхиод гэж судлаар чиглэсэндээ. За ингээд 97 онд намайг төгссөд би чи 1 сар төгссөн. 1 сарын 3 төгсөл тэгэл 1 сарын 5-нд намайг хөтлж авчаал төв номын сангийн эдвэжлийн ажилтан болоход одоо яг тэр үед номын сангийн захирлаар энэ талигч сэрж байгаа ажиллаж ирсэн. Тэгээд сэрж байгаа ажилд аваад би Монгол модон бар гар бичмэл номын 20 орчим номын каталог номжийн гарч хийх цаасан каталог хийлээ. За ингээд л үндсэндээ тэр номжийн ерөнхий мэддэгдхүүн ер нь төв номын санд юу байдг вэ? Гадуур хүмүүсийн гар дээр байл номын санд байдг юм уу байдг юм уу ингээд ерөнхийдөө ялгаа ярьлаа. За энэ хооронд бол ер нь Монголын бурхны шишний түүхийг бичхийн тулд судлаач баг хэрэгтэй. Судлаачдын багийг бүрдүүлэхин тулд бол маш хэцүү юм. Яагаад гэвэл шинжлэх ухааны академич тэр ер нь багшийн тэр төвтөл дотоод зохиолтой холбоотой ажлыг сайн дэмждэг байлаа. Энэ үед бол Лондонд төвдийн сан бол анх Октогон сан гарт номыг хэвлүүлээд орлогын ширэн дугаа бичсэн. За тэгээ ширэн дугаа бичснийхээ дараа бол хорлогоо загинжсэн гэдэг юм. Та нар одоо юуж байдгуул гэдэг нь Хөрөл Батар шиг ингээд Монгол бидний одоо өмнө хийсэн шинжлэх ухааны ийм том ай байсан ажил байхт бол та нар Хөрөл Батрыг дэмжээгүй, дэмждэггүй, над хэлдэггүй байсан учраас би энэ хүнд бол одоо хожуу тусалж байна. Гээд ингээд бол тэр жил ширэн дугаа нэг 50-нд нэг лекц уншаад иржээ. Ингээд бол багш ширэн дугаа өвний нутгийн улсууд ингээд би нэг сайхан мэддик болоод дэмждик болоод ордог гардаг болоод ингээ хаяа заримдаа бол багш одоо ширэн дугаад их тахиндуу хандна. Ялангуяа номын одоо олз улбарын дээжнтэй сул надад өгөөд замаар тэр үуч одоо нэр банш манш гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Дэлгүүр бэлэн байж өндөр гэсэн ойлголт байхгүй. Ямар ч юм нэг сүү ахуулаад өгөр би чи цайны сүүр гээд өгөөд тэн тэргээд ямтны яганд одоо тэртэн хөргөж өгөөд тэгээ зарим үедээ одоо гадна дотноос ялангуяа тэр үед бол Кимура Аяко Монголын их хүрээ замыг одоо дэлхийн бусад цануудтай харьцуулан судлах нэг судалгааны ажлыг бас яг хийж ирсэн үе хамгаалж ирсэн үе. Тэгээд ширэн дугаа багш хоёр бол ерөөсө гол хоёр үдирдэгч. Тэгээд ойхон амьдэрдэг. Тэгээд байсгийгээд одоо бас сайхан сууж тэр үуч юм бол баар ресторан их хоорхон тэгээд голцоо гэрээрээ суугаад нэг ганц юм задлаа. Тэгээд нэг сайхан мах чанаад ингэ суудаг юм байлаа. Тэгээд багш маань бол жаахан юм ухаар нэг цүнх малгай хоёр юм хийж гэдэг. Тэгээ тийм болохоор би тэгээд багшийг ингээд юм юм уугаад явж ах юм бол жаахан барац хийгээд тэгээд нэг цүнхийн хэмтаад малгайг нэмтаа тэгээд архи оож дуустал нь ер нь хажууд нь
сун хэвчлэн. Тэгээд дуусныхан дараа бол дуусныхан дараа бол хоёулаа илүү налхдаг гэсэн. Заримдаа нэгдүгээр ороод төмөр зам руу, тэгээд сүйд нь Москва ороод. Тэгээд багш бол алхаас архин гарчдаг. За тэгээд алхаж явахтай их сайхан. Юу нэг ингэдэг нэг сайхан сууж явахтай их сайхан юм ярина хол юм. Ингээд дандаа даа багш ийм нэр. За яг тэгээд ингэж явж байгаад манай орчин үеийн уран зохиол судалдаг байсан хүмүүс одоо бас нэг жоохон тийм багшийн дэргэд авчих сонирхолгүй бас би ер нь жахан тийм бас хурц цантай хүндэлтэй бас. Тэгээ тэр маань цусаад болдог ус явсаар явсаар гад би 2008 онд намайг Төв номын санд American ACIP гэдэг төслийн би нэг дижитал ном судар одоо дижитал оруулдаг нэг тийм координатор хийж. Тэгээд нэг өдөр багш маань нэхүүн ярьж байна. Хоёр цаг аа юм уу чи нэм очрыг таних уу гэдэг юм би гайхаад ямар нэм очр би вэ нэм очр энэ та над руу ярьж ич тэгсчгүй чи чамаас өөр бас нэм очр гэж нэг хүн байна мэдхүү бэби мэдхгүй гэдэг ингээд тэгээ за би тэгэд одоо чамд нэг хүсэл тэлье чи одоо сарын 7-800 долларын цалин авдаг Америкийн том төсөл дээр ажилладаг хүн би бол чамд ерөөсө 260 мянган төгрөгийн цалин өгнө гэхдээ би ингээд тасгаа шинээр байгуулж байна. Өртөлж чи ирэх үү? Өө би чирээс ямар ч хэлгэлцэх юм байхгүй очно л. Ингээд 2008 оны 1 сарын 5-ны өдөр энэ төслөөсөө гараад багшихаа ажилдаа гэсэн. Тэгээд нэг бас нэг миний үед ингээд нэг шаардлага. Үүдэн зогсож сохил багшиг. Тэгээд би асуулаа гэж чамаг аяа нэм учир тийм биш гэсэн чи. Өө харин чамаг нэм учир гэдэг үү? Ингээд бит хоёр бол багшихаа хажууд 2008 оноос 2010 хүртэл одоо барин 3 жил хамт багштайгаа хамт ажилласан. Энэ бол одоо миний одоо хамт ажиллах тэр 10 хэдэн жилд бол ерөөс хамт ажиллах боломж гарсан ерөөсөө 3 жил. За тэгээ бусд үед нь за ингээд одоо багштайгаа одоо багшинд сургалтын онцлогоос ер нь яг ярита надад бол энэ 4 5 хонд хөдөө явах юм надад нэг хам утлаа. За чи ингээд одоо төв судлаач болох гэж байгаа юм байна. Тэгэхээр нэг 3 4 одоо баримтлах зарчим байна. За нэгдүгээрт бол энэ маш хэцүү ажил. Ягаад гэвэл чи ингээд бодож байгаа чиний бодож байгаа шиг юм сайхан юм бол байхгүй. За ингээд олон хэл сурах хэрэгтэй болно. За хамгийн ихнийх бол төв судлаач хүн бол авсан амтай, тавьсан тангарахтай, даасан лонтой, тагсан бурхантай байх хэрэгтэй. Тэгэхээр чи бол бидгүүрт бурхны шишин шүтдэг байх хэрэгтэй. А чи бол тангарахтай байх хэрэгтэй. Одоо чи ингээл энэ диважингийн орны тухай судалгаа хийх гэж бол энийг хийн гэдэг зорчин зорилготой. За тэгээд заавал лам багштай байх хэрэгтэй. Адаас. За ингэж хэлээд бол одоо миний та баян хөнгөт байдаг. Пүрүдава гэдэг одоо лам багш, тарны багш. За чи бол энэ тарны юм их асуудаг болоо. Тийм учраас чи энэ ланд одоо шав ороо. Тэгээд намайг бол одоо өөрөө дуудаад өөрөө хөтлж явж шав болоод. Тэгээд яг тэр үед одоо пүрүдава багш маань хар хөрнөл нөөж ирсэн. Тэгээд би тэр машинд нь суугаад тэгээд одоо багшигаа таа явчихлаа. Тэгээд энэ хүнээр одоо тарны нам заалаад. За ингээд 2 дугаар нэг болцол бол халахын их хүрээний номыг уншитал уншид туслаа хайшаач явахгүй гэдэг тангараг. За энэ тангарагын бол би одоо бас нэлээд сайх гэж хичээсэн. Ер нь бол би 2000 одоо хайшаач явлаа гэсэн явах болох юм бол багшаасаа асуудаг. Би яг урд нь ганц нэг орс морс юучсэн хэстоц бол ер нь 2008 онд л шинэ петрол явж үзв. Петрол явд ус. За тэгээд бид нэг сургууль төгснөхөө дараа Варнасын их сургуулийн санскрит судлалын сургуульд явахаар аппликейшн аплай хийхэд тэмцлээ. Явъя гэж асуусан. Багш тэгж энэ. За чи халахын их хүрээний ном уншдуулсан уу? Тэгэхээр
дууссан гэж хэлчихвэл бас байх гэдэг. За би яваад хэрэггүй гэж байгаа юм байна даа гэж боллоо. За дараа нь би Индианад бас явах явъя гэж явах бодсон байсан. Тэгээд бас хэлсэн төшөөрсөнгөө Японы Отанид бас нэг явъя гэдэг. Ингээд болоогүй юм байна гэж суугаад байсан. За тэгээд ерөнхийдөө тэр ном 3 дахь нь болохоор 30 нас хүртлэх гэрлэхгүй, за 40 нас хүртлэх юу ч бичихгүй байна. Тэгэхээр энэ 3 одоо тангарах. Яагаад ихтэй чи бол юм хамаг ном үзэх юм цагийг бол одоо юу яана хөөхөж хоход одоо энэ амьдрал ийм юм юу явах болно. Тийм учраас чи бол за яг би нэг 40 нас хүртлэх бол бичих юм шиг би нэг 30 гаргаад бичиж хэлсэн байна. Тэгээд л яг ингэж явуулж байгаа. За ингээд бол үндсэндээ тэр ном олох харагчлал. За хамгийн эхлээд бол багш хэлж байгаа. За энэ төв судлаач хүн бол эрдмийн зэрэг цол энэ тентхийн хурал алга ташилтанд бол та нар чи бол одоо яваад хүнийг эрдмээрээ гайхуулна гэж бол байхгүй. Чиний мэдчихэж байгаа тэр мэд хүмүүс мэдхгүй өнлөхгүй юм дээ. Хоёрдоорт энэ соёл иргэншил бол төвддөө бол устсан. За Монголд бол одоо бас л өөрөө орхиод нүүсэн айл шиг. За ийм учраас бол яг тодорхой чиглэлсэн сэдвүүд дээр нэг одоо судалгааны ажиллаар явахтаа бол нэгэн хит хитэн арга зүгээр бол тэр юугаа олон талаас нь судлаад баримт яаж баримтжуулж судлаач хүн гэдэг бол эрдмийн зэрэг цолтойтой биш материалтай байж гэж бод сая эрдэмтэн судлаач байх юм аа. Тийм учраас бол номоо олж авахын төлөө бүх юм зарцуул. Хэрвээ чиний тэр номыг хадгалж байгаа арх удаг хүн байх юм бол арх уугаа тав, тамиг татдаг хүн байх юм бол тамиг татаа. За даалууд тоглодог хүн байх юм бол даалууд тоглоод хожоо тав. Яг л хүн номондоо их харам. Монгол хүн бол нөгөө тэгж их одоо устгуулад авч үзсэн учраас тэгээд тэрийг бол өхөн хэцүү. За тийм учраас маш сайн фото зураг авч сурах хэрэгтэй. За тэгээд voice recorder-оор дууг нь одоо хааж авах хэрэгтэй. За тэгэл энэ маний уламжил гэж юм бол юм. Тэгэл ерөөс нь нэг явахтаа бол маш сайн арга зүйтэй болох нэг. Хоёрдоорт бол Монголын бурхны шашин гэсэн түүхийг бичихийн тулд өр Монголын бурхны шашин гэдэг энэ шашныг мэдхгүйгээр бол бүтэн түүх болж чадахгүй. Тийм учраас өр Монголд одоо ажиллахын тулд бол одоо анхны 1993 оны хөрөл шагын одоо орчны сүмээс авхуулаад бүх аймаг хөшөөрөө бичсэн сүмүүдийн түүхүүдийг олдохоор нь авчиж өгөн. Дээрээс нь Монголд одоо ажиллаж исэн хамгийн багшийн хамгийн анхны одоо аспирант хамгаалалт усын аспирант бол очих гэж хүн байсан. Одоо ч гэсэн байгаа. Өр Монголын багшийн сургууль. Тэр хүн бол Захар Бишээр хамгаалсан. За энэ Баяннуурын Үлжи гэж хүн байлаа. За тэгээд Томилогийн Жамба гэж хүн байлаа. За тэгэл Дээд Монголоос ирсэн. За тэгэл энэ Жагар бай байна. За маш олон өр монголчууд Монголд ирэн. Тэгэхээр намайг дуудаж танилцуулаад за чи энэ хүмүүстэй уулзаад энэ нутгийн аялгыг сур. Нутгийн аялгыг сураад чи хожим бол ирээнээр ингээд ороод өр Монгол руу орлоо гэд чиний нүдийг боохот чи ингээд баруун зүүн талд ямар хүмүүс амьдардаг вэ? Хаана ямар сүм бийдэг вэ? Чи тэр бүх орон зай газар зүйн одоо мэдлэгтэй өндөр мэдлэгтэй байх шүү дээ. Ингээд бол одоо багш маань энэ хооронд бол 2003-аас 2005-6 хүртэл 2-3 жил Японы Токиогийн гадаад хэлний сургуульд зочин профессор явлаа. За тэгээд энэ хооронд бол өр монголчуудтай бас нэлээд харилцаатай холбоотой байна. Миний судалж ирсэн лам байсан юм аа. Нэр Захарын лам. За тэр ламын одоо юу гаргаж өгөх гээд сургийг гаргаж өгөх гээд тэгээд багш нар ерөөсөө тэр судрын хил төвд хилийг сурахын тулд маш сайн сурахын тулд хэвлэл монгол бичгийг бол маш сайн сурах хэрэгтэй. Тэгээд тэр монгол бичгийг уншиж байгаа тэр олон газрын хүмүүс ялангуяа өвөр монголын олон аймаг хөшөөний хүмүүс ингээл үлгэрийн далайн юм текст уншуулж байгаа. Аа за тэр үгийг тэгж хэлдэг юм байна. Энэ үгийг ингэж хэлэх нь өөрөө нөгөө төвд цаад төвд ихийг мэдж байгаа учраас монгол хэл рүү орчуулж байгаа энэ үг бол энэ бол орд соёлын үг байна. Энийг бол бид нар бол уухай гэж
уншиж байгаа бол чи эн чи яг жинхэнэ орцсоор бол охоо юм байна гэдэг ч юм ингээд тийм дандаа ажилтин хүмүүсээр уншуулдаг. За ингээд тэр олон бас өөр Монгол эрдэмтэн судлаач нартай танилцуулж өгөө. За энэ хүн бол одоо хожим бол чиний өрсөлдөгч байна. Чи бол одоо Монгол улсын судлаач хүн учраас одоо энэ хүмүүс бол ийм эрдэмтэй, ийм чи бол ийм эрдэмээр илүү байх ёстой. Чи бол энэгээрээ илүү аа, чи бол энэгээрээ дотоо. А тэгэхийн тулд бол одоо ийм ийм зүйл үзэх хэрэгтэй. Тэгээ багшийн ерөөсөө гол хэлдэг зүйл бол би чамд ерөөсөө эрдэм заахгүй, ухаан занаа, ухаан гэдэг нь дандаа арга зүйл те. Тэгээ яг одоо нэг ном болоод ирэхэд бол энэ номыг одоо яаж судлал дээрөө төлөвлөнгөөд. Тэгээд бол одоо тэр ламирмийн доторх тэр багшийг шүтэх ёсны нэг саналга байдаг. Тэр нь өөрөө ч тийм судал шинжлэрийн бэлэг 2002 онд гарсан тэр төвдийн сангийн одоо дэмжлэгийг гарсан ном шүү дээ. Тэр ном бол ерөөсөө энэ даа багшийн дэг сургууль, манай хөл дотор багшийн бичсэн ерөөсөө энэ судар номыг судлах сургач байхгүй. Тэр ном дотроо бол бичсэн байна. Одоо нөгөө гүүний унаг бол эхийгээ 3 жил өгдөг гинэ. Тэр нь бол яагаад ийм хэр ингэдэг эхийн хөхөнд ерөөсө зовлон болохгүй хилээ дэвсэд уруулаар ангиж хөхөж өгдөг учраас 3 жил одоо эхийн 3 өнөө хийг өгдөг. Нохон гүлэг бол эхийн 3 сар өгдөг. Ягаад гэвэл хумсаа шийдгээд тэгээд шинэ руулж байгаа тэр зүү шиг шүдэрээ тэр эхийн хөхийг ингэж их өгдөгж зовлон инэлс болгодог учраас удаан одоо юу яадаг юм аа. За тийм учраас багшиг бол яг өөрийнх нь ая таавар сайхан баясгаад ийм эрдэм одоо зурх эрдэн номын тэгж одоо хөртдөг одоо газрын уруу усуурстагтай адилхан одоо ингэж хөртнээ. Тэгээд тийм болохоор би одоо багштай хагас бүтэнсээ өдрийг хэсэг ер нь хамт бай гэж боддог. Тийм л одоо бод эгэлжирийн одоо амьдралд нь хөөхчихэнд байхыг хичээдэг байсан л да. Тэгээд багш маань бол одоо бог шартаа учраас үхрийн мах сайхан идэн. Тэгээ би өглөөрт босоод хар орон захороо тэндээсээ нэг сайхан өхрийн шээр хавраг тэгээд одоо тарг аваад очино. Багш бол одоо хоосон чанарын идэг таргийн дэлталтай. Заавал тарг уугаа тэгээд сайхан нахчанаа. Тэгээд багш маань одоо юу янда? Хагас бүтэн сайн болохоор ингээл тэр үед одоо байсан хөшчүүл одоо эмчсиг юм сунгаа дөржгой тэргэл одоо лам хураг ном сонирхдаг настай өгчүүд ирэн багшин дэрн багш сайхан цай чанаад мах чанаа сууж идэг учраас тэгээд бас тэр хүмүүс ихэнх нь яг номын хүмүүс бол их хэцүү амьдралтай шүү дээ. За ингээд тэр хүмүүс ирэн бид нартай яарын тэгээд би тэр үед нь бол нэг гурил хилдэл нэг хүмүүс яриаг чагнаа суугаад тэгээд зарим үедээ би бас нэг дунд нь бас нэг ганц хилэмэтэр 50 чин. За тэгээд сонсоод тэн тим байсан энд ингэж ярьж байгаа нэг тэтэн зэрэг би бас нэг жоохон боломжтой байсан л та. Маргааш нь ч юм уу тэгээд ерөөсөө наран дуул дээр фургонд суугаад тэр хүмүүсийн одоо ярьсан газар Монголын хаан юу байна гэж ярьж тэрийг бас очоод үзчихдэг. Тэгээд ирээд багш тэлэхэр багш уурлаа. Гүндүү доойн донтой буюу одоо бүхэн доохын донтой чи ерөөсөө хүний яриа зүгээр сонсч чадахгүй гэх юм. Ингээд нэгэн загналдаг л. Ингээд 2018 онд одоо дэргэд багшийн дэргэд очисны дараа бол багш бол одоо манай нэм мэгмөр миний нөгөө амда бид гур суулгаж байгаад бол доктор диссертац бичүүлсэн. Манай амда бол сайн сайн уу одоо халахын заяа энэ дэдийн гэгэн төлөвд одоо энэ нэвтрхий төлөө. За манай нэм мэмөр бол ширээд гүрсэрч очилсан мэлийн бүмэнд бол за би диважингийн орны тухай зохиолоор ингээд бидэд бол доктын диссертац бичсэн. Хажуугаар нь багшийн дорн цаст. За мөн одоо даа багшийн 100 жилийн ой зориулж гаргасан одоо үгэл юм битгэл гэдэг ийм хоёр ном дээр суулаа да. Одоо за тэгээ багш ут ерөөсөө ингэж ном нэг үг үсгийн алдаатай байх юм бол шидчих. Манай амьдаа бит хоёр бол ингээ оройч нь сон өдөржин ингээл хажууд нь ном унш сууж байгаа л
алдааг болоо гэж авичл өгтөн зэрэг хараад оо энд алдсан байна гэж буцаага шийдсэн. Ингээд шүний нэг 11 2 хүртэл суулгана, хэдэн өдрөөр суулгана. Тэгээрээсөө тэр маш нямба техник ажилтгийг болжтэй. Эхлээд техник ажилтгийг бол маш нямбас болж байгаа. За одоо энэ энийг бол ингэний энийг бол ингэж энэ дээр алдсан байна. Энэ дээр цэг таслын одоо стандарт алга бол энэ дээр нэг зай дутаа авсан мэн гэдээ ерөөсөө алдаатай номыг бол үзэхгүй. Нэгдүгээр. Хоёрдугаар бол Цэнгэн Дамжин Сүрэнгийн зохиосон одоо тэр Монгол бичгийн ёо Монголын уран зохиолын томьёо хоёрдугаар бүтээн одоо арийн хавсарлалтанд байгаа статсан бүх номыг уншуулна. Энэ номууд энэ сонгодог одоо орчуулгуудыг гаргаж иж одоо манай дэг сургал одоо энэ Дамжин Сүрэнгийн бичсэн ном бол одоо үнэн гэж үнэлэгдэнэ. Тийм үсний гарах хэрэгтэй. За энийг нь бол одоо тэр гэрээс очор нь бас хинх нь гарах цаа хилээ. За тэгээд картинг системээр өгүүлэл өчнө. Багш бол ингээд тухайн статх зүйлээ бол чихэн картон дээр цаасан дээр бичгийн цаасны тал дээр дандаа ноор дээр бичнэ. Ард нь ингэж бичээд ингээд картинг систем болгоод хийчихнэ. За тэгэхээр тэр картинг системээрээ үүж тавьж байгаа, ширэн дээр өөрж тавьж байгаа өгүүлэл бичдэг. Гэхдээ өгүүлэл бичдэг бол өөрөө бичихгүй, дандаа хүнд хилүүлж бичүүлнэ. За тэгээд ер нь бол багшийн одоо ингээд хил найруулгын онцгийг харах юм бол ялангуяа одоо багшин одоо эхнийх нь хань бол одоо өнгөрсөн. За ингээд дараагийн одоо хань нь бол яруу найрч Бямжуугийн хөтөгч одоо манай Ариусын ээж. За нэгтэй очилт хөвчлэн одоо гол гол номуудыг бичгтэй бол яруу найргийн өндөр одоо ястай найруулгын онцгой мэдрэмжтэй хүмүүс учраас их зөөлс. За ингэж их зөөлсөн учраас багшийн одоо ялангуяа сүлд одоо гарсан дуун утгын яруу зохист байна. За аврах могон зулаан чанд мэн дорн цас гэсэн энэ номууд бол үнэхээр гайхамшигтай болсон. За дорн цас гэдэг энэ номыг би яагаад онцлох гэдэг юм бэ? Би яг дорн цас гэдэг номон дээр бол манай амьдаа бит хоёр бол хоёулаа яг сууч шисэн. Тэгээ би энэ өгүүл энэ номонд орсон өгүүл гэдэг бол яаж бичсэн, ямар одоо түүх туур гэснийг үл яг өөр өөр нь яриулсан. За оо би ийм юм учраас тэгтээ бол одоо энэ багшийн маань хамгийн сүлжээч ном байсан. Ер нь бол энэ багтнарын тухай дурсан бичнэ гэдэг бол өхлийн яр одоо дуудсан. Ийм ажил байд. Ер нь бол өхлийн тухай бичиж болохгүй. А дурсан жирээсээ бичиж болохгүй гэдэг нэг ийм зарчимтэй. Тэгтээ одоо яагаад тэгж бичсэн энэ өөрөө бас одоо явхаа мэднэ гэж жаахан гадарлаад ирсэн. Ингээд бол энэ дорн цас гэдэг энэ номыг бичсэн. За тэгээ өмнөний урд бол бидэнд бол энэ өгүүлэл бичих арга зүй заахтаа бол даа багшийн жишээгээ дандаа даа багшийн өгүүлэлүүдийг уншуулж хагаад. Даа багшийн одоо тэр уран зохиолын томьёо 2 дугаар ботик бол багш баг цээжил. За тэр хуудасны тэдгээр абзацаас уншлаа. За тэрэндээ тэгж байгаа нь бол ингээд ингэж бичсэн. Энэ нь бол урдлынхаа тэрнтэй тэгж холбогдож байгаа ингээд дандаа арга зүй цаа. За тэгэд ер нь хамгийн оргил одоо өгүүлэл нь бол энэ даа багшийн үлгэр домгийн жаргалын дорн Шамбал хаан вэ гэдэг энэ одоо өгүүлэл бол ерөөсөө Монголын уран зохиолын судалгааны түүхэнд бол ерөөсөө оргил төрсэн юу гэж үздэг байсан л да. Өгүүлэл гэж үздэг байсан. За тийм учраас тэр өгүүллийг бичсэн арга зүй өөрөө яг хэлнэ яг өөрөө бол тэр юу гэж бичих тал арга зүйн яг өөрөө бичиж хийх нь ажиллаж байсан юм лээ. Тийм учраас тэрийг бол маш сайн мэддэг. За ингээд бол ямар өгүүлүүд одоо чинь даа багш өгүүлээ яаж бичдэг байсан тэр бүх зүйлийг бол одоо бүгдийг бидэнд даа багшныг удаан ингэсэн даа багш энэ өгүүлэлээ бичдэг бол ингэсэн тгийгэ бичдэг тэгж бичсэн юм гэдэг. Ерөөсө тэр бүх даа багшийн арга зүй бидэнд ярина. За тэгээ өөрөө бол энэ багш нарынхаа тухай бичсэн гайхамшигтай ном байдаг шүү дээ. Дорн цэцгээд энэ номын бол одоо 2008 онд одоо яг өөрийнх нь дор бодлого дор ажиллаж байхдаа бол
яг энэ номыг бол шивсэн. За тэгээ энэ номын дотор бол ер нь багшийн одоо энэ бүтээлүүд дотор бол хамгийн оргил нэг хоёр зохио юу байна. Багш ер нь тэр номыг бичгэд өгөөд энэ бичгэд бол ерөөсө түүртэх юм байхгүй бүх юм зээж л тэгээд бас нэг тийм яруу найрагч онгод хийм нэг тийм зүйл байсан ер нь онгодоор бичдэг тийм хүн. Тэгтээ бол одоо маш сайн шүнтэй бичэн. Тэгээ трийг маш удаан бичээд бодоод өөрөө бол хилдэг гэсэн. Ерөөсөө энэ алхаж явах үед бол асар их одоо бодц хэцэрдэг. Тийм учраас бол заримдаа бол офицероос гэр хүртэл алхацдаг, нэг дөр хоол хүртэл алхацдаг. За тэгээд алхаж явахтаа бол дандаа одоо өгүүлээ бичих чагаа зүйлээ бол дандаа ингэж хэцэнд оруулдаг. За ер нь тэрийг сурах хэрэгтэй. Ер нь бас трийг нь бол одоо бас нэлээд дагаж дуурайлах. За 1993-4 оны үед байхаа. Багуула Эренбүүчи бол одоо Монголд орлоо бухны шишнийг дахин сэлэг сэргээж одоо юу яхад их хүндэл юу их хөдөлмөр хэлээ шүү дээ. Тэгээд ер нь олон одоо өвлөгийн үед хүлсэн баг. Тэтэй бол ер нь яг өөрө Багуула Эренбүүчи бол би энэ Хүрл Батраа намтраа бичүүлнэ гэд нэг хадаг байсан юм аа. За ингээд бол багш өдөө хэлтийм. За би одоо миний амьдралдаа бол би ерөөсөө ямар ч одоо судлаа номыг бол хийх тоглол ерөөсөө юу яаж хийсэнгүй, төрч хийсэнгүй. Зүгээр хамгийн их одоо хөдөлмөр шаардсан ном бол энэ Бакула Эренбүүчи Төдөн Жоно гэдэг юм л тоо. За энэ номыг бол одоо бичгтээ ерөөсөө Бакула Эренбүүчи гололсон 16 найдан буюу одоо Пагуа найданчуд гэж одоо бүхэн багшийн ойрын 16 шиг дүр. За үүний голд нь бол Монголд одоо нэг бүтээдсэн. Тэр номын нүүрэн дээр байдаг юу гололсон. Багуула Эренбүүчи гололсон одоо 8 дугаар багдын үед бүтээдсэн нэг юм ганц танка. Тэр нэг солидтой баяртай тэр зузаан 2-3 зузаан нэг бичсэн шүү дээ. Тэр материал бол ерөөсөө одож олдох маш хэцүү байсан. Өөрийнх нь намтрыг дээр бол одоо жинхэнэ ухаанаар мордуулсан. Одоо хамгийн сайн арга зүйтэй бичсэн ном бол тэр Бакула Эренбүүчи Төдөн Жоно гэдэг ном байна. Тэгээ хожим Бакула шиг таал усны дараа бол дахиж нэг бүлгийг нэмж үтсэн. За яг энэ одоо номыг одоо Бакула багшид одоо яг хэвлж гаргаад одоо яг гардуулаад өгж явах үед нь би яг одоо хажууд нь байж таарсан. Ягаад гэвэл тэр одоо тэр өдөр хэвлж гаргаад нэлээд сайн одоо идмон дөрөлтөд хэвлж гаргаад номныхоо хийх ингээд үндэхийн элчинлөө алхаад тоглоочч гаргаж өглөө. Тэгээд Бакула Эренбүүчи бол мэдээж хэрэглэвч мэдхгүй. Тэгээд өө маш сайхан ном боллоо. Одоо энийг ингээд хэвлүүлнэ гэдэг. Ингээд болов хэвлэвч. Тэгээд багшилж ирсэн. За тэр миний хамгийн их одоо ухаан зарж нэлээн одоо чүмэг дундарч бичсэн ном бол энэ ном байна. Дараагийн ном бол энэ өгүүл нь бол өгүүл дотоос бол энэ Чингис хаан ба Монголын бүхний шин гэдэг өгүүл нь байдаг юм аа. Энэ бол үнэхээр одоо бас их татсан. Маш олон жилийн одоо баримтууд би яг нь цаасан картын мэдэх болоод цаасан картын араа бичсэн. Тэгээд цуглуулсан баримтууд бол нэг нэгээр нь жижиг юм одоо паттерн татглаад тэгээд ингэж үдэж үдэж явж байгаа тул хийсэн. Энийг хийхдээ бол бас баг 10 гаруй жил 20 жил шаардсан байна. Ингэж л одоо гарсан. За тэгэл одоо ерөөсөө л ингээд бүх юм нь өөрт нь өмнө таарчдаг. Тэгээд би таарал олсон жижигхэн зүйлийг баримтыг бол маш сайн олдог. Баримтанд бол үнэхээр мэдтэй. Одоо жишээ нь энэ Боршигтын элч хилэн дээр өгсөн Жавзан дамын залбирлаас үүдэг нь өндөр гээ галдан мөшт хоёрын одоо хоорондох энэ элч хилэн гэж нэг хүний нэг тийм захиаг Консломогийн очир утхан одоо Грис бэлтэн хадгал гэж хэлсэн шүү дээ. Тэрийг одоо олоод нэг үгэл болгох шинэ. За Монголын энэ орчин үеийн уран зохиолын нэг яруу найргийн одоо энэ шарвын сүрэн жуганы хөшөлөг гэдэгтэй би нэг тэнгэрийн хөө таанарын дунд ирсэн газрын охинтой гэрлэж хэд нэг тийм гоё шүлэг өгдөг байхгүй. Тэгээ тэр шүлгийн тэр тэнгэрийн соёл ба тэнгэрийн зүудний хөө гэдэг нэг юм одоо бүхний шишний амын үлгэр гэдэг. Энэ амын үлгэртэй холбоод тэгээд энэ
илтгэлийг нь тавьсан юм аа. Чөлөө зохиолчтой холбооны нэг уран зохиолын нэг урал дээр багшийн тухай илтгэл тавиад. Тэгэл би болов энэ шарын сүрэн жугаа Оросд байхдаа гэрээ санаа бичсэн шүлт гэж. Тэгээ би шарын сүрэн жугаа бараг гаргачихээд багшийн маань тэрч одоо уншээд бараг ойлон гаалтаа. Гүй одоо би энэ олон одоо ийм судлаач ийм хүмүүстэй бол одоо миний тухай хүмүүс бичлээ. Гэтэл би одоо бүх хөл одоо чи миний энэ шүлгийг ингэж одоо огт одоо хиний санаанд ормоггүй жинхэнэ тэнгэрийн соёл гэдэг соёлоор тайлбарлаж өгсөнд баярлалаа. Тэгээ манай багш даруухан байсан болохоор тэгээд одоо нэг зүйтэй байх хүн одоо их магтаад ингэж ирэх юм бол жахан зайн ачдаг. Тэгээд тийм хүн байлаа л да. Тэгээд жахан хүн ийм магтах жахан тийм дургу ийм хүн байсан. За тэгээд энэ номыг би 2008 оны үед бичиж байж хад тул багшийн номууд бол дэлхийд маш алдарсан. За өвөр Монголд бол Октрогон цагаан гарт нэг нь гарсан. Авраг могон жулаан чанд нь бид одоо дөрөвжин ор гэдэг ном өвөр Монголын сэж цолмон гэдэг хүн гаргасан шүү. Юу эсвэл багшийн ном бол Монголд нэг 300-аас 500 хэвлэгдэн. А тэгээ багшид ерөөсөө номын дэлгүүрт барыг заахгүй. Номоо авчиад ингээд өрөөнийхөө болонд хураачна. За тэгээд авах ёстой хүмүүс нь өөрсдөө ирээд очил зогсож байгаад мөнгө өгөөд гарын үсэг зурлаад тэр номуудыг авах. Багш бол одоо номын дэлгүүрийн лангуун дээр ном тоосон дарагдахыг бол тэм тэг гэж үздэг тийм хүн байлаа шүү дээ. Тийм болохоор багшийн номууд бол олддгүй. Бас хүүхдүүд нь ч бас нэг дахиж хийдүүлэх гээд байдаггүй багшийн өөрийн тэр одоо зан характераас юм. Тэгээд багшийг ер нь номоо гаргаж ийг сонсох юм бол нэг яг багшийн номыг хурдтаж авдаг бол 300-аас 500. Тэгээд ерөөсөө өөртөө гүйжрээд авчдаг. Тийм л одоо хүн байлаа. За тэгээд энэ дорн цас номыг бичээ суулсан чи багш хэлсэн. За яг тэ миний бусад номуудыг бол өөр Монголд гаргаад унших бах. Энэ номыг бол одоо хятад гарахгүй. Гэхдээ яагаад тийм болов уу? Миний одоо энэ сэнгэ гэвчтэй 1993 онд одоо төвдрүү явсан шүү дээ багш чад. Тэгээд төвдрүү явахтаа их сонирхолтой. Жинхэнэ одоо өөрийнхөө эрдэмээр явсан юм л дээ. Төвдийн одоо судлалын хятадын төв судлалын хурал, эсрэгийн хуралд одоо сасруу явах болсон чинь зардал байхгүй. Ингээд багш бол явах зардал олохын тулд бол төв тэлний курс хичээлүүлээд ерөөсөө явах зардал бол 2-7 хоногийн дотор болоод ингээд явсан шүү дээ. Ингээд яваад одоо Бээжинд очоод, Чиндүүд очоод, Ласад очоод тэгээд Сингэ гүштэй уулзахга явж байгаа тэр хэсгийг одоо энэ номоос унших болохыг ойлмаар. Одоо энэ Сингэ гүшин чинь дүүнэр Ахтүс нь бас сүлд нь очиж золгосон шүү дээ. Тэр үед бол нэг жаахан цагаан өдөөгөө явуулсан ч өнөөх нь одоо олон хоноод одоо найлхарцсан. За тэгээд тэр сера хийдгээ тэр ласын бодлоо ордны бас нэгэн зайтай 4-5 км явуулах. За тэгээ явахын тулд бол тэр явган гудамжуудаар яваа. Тэгээд тэр төвд хүмүүсээс асуугаад сэнгий гүвшгээ асуухаар сугууд Монгол оо за ингэж яв гэд тэр жирийн хүмүүс нь ингээд сайхан туслаад очисоороогад уулзаа. Тэгээд хоёр удаа уулзаж байгаана. Эхний удаадаа уулзаад тэгээд тэр сэнгий гүвшид бяцлаг өргөний өгсөн чинь дайлхарч. Тэгээл ерөөсөө нэг тийм экстив сэтгэл дослож битсэн. Тийм одоо аян замын хэмжээл байгаа. Тэгээд багш хоо Японд 2000-аад оны ихэр багшлж явах үед бол далай замын жигмэн өөрийн бүчиг гэж үү. Одоо багшийн хичээл суудаг гэжээ. Тэгээд тэр хүн одоо манай арьс сайн мэдэх байх та. Багштай ойрхон багшийн баг хажуугийн гэрт амьдардаг байсан юм да. Тэгээд их сайхан монголоор ярьдаг. Гэхдээ далай ламын төрсөн ах яхаа тийм монголоор сайхан ярьдаг юм гэхээр. Гүй одоо энэ чид мэдэхгүй юм шүү. Тэгээд ямар ч байсан одоо ингээд Америкт нэг тийм Индианагийн их сургуулийн хажууд нэг тийм одоо судалгааны төв юм уу нэг тийм буддист центр байгаа юм байна. Тэрийг одоо
намайг очиж аваа гэж байна. Тэгээд би бодвол одоо амжихгүй. Ер нь намайг үлдэн 2-3 жил чи англи хэлээ сайжруулж хоёулаар нь Индиана явна гэж яддаг шин. Тэгээд болоод одоо энэ ажиг ийгэн төгс юм байл л дээ. За тэгээд тэр жигмийн ургын бүч тэгж ярьж явах юм гинэ. Бас монголоор сайхан ярих юм. Би ингээд энэ олон лам нарын одоо тэр монгол руу бадарчсан тэмдэглэлийг уншихаар хамгийн сүүлчийн буудланд тэр нэг зонхоо буюу сонгино гэж хайрхан уул гэж байна. Тэндээс Улаанбаатарын бараа сайхан харагддаг гинэ. Тэгээ би ингээд болдгосон бол насны хайцны тэр сонгино хайрхын уулын өөрт таргийн таван ямаатай ташуурын ганц морьтой ингээд бүг бүг шогшоод ингээд нэг хаяа нэг тоо тавиад нэрмэл уугаад сууж явах юмсан гэж ярих юм. Одоо би бол ингэж бас бодвол бодох л доо. Гэхдээ тэр жигмийн нуруу ерөн бүчи бол монголоор ингэж сайхан одоо ярьдаг юм хүн байлаа шүү гэж. Ингээд одоо Японд байсан байхтаа уулзсан тэр хүний тухай ярьдаг. Тэгээд одоо толгойнхоо орныхоо хоёр тал том банхар хийжээсэн хоёр том банхар нохотой амийн сахдаг ингээд ийм хүн одоо багшийн маань хичээл сууж исэн юм байна лээ. Тэгэхээр бол одоо багш маань тэр Далай ламын ах очиж ном лекцэнд нь суун гэдэг бол их том юу байж нэр хүндийн асуудал байж. Тэгээд одоо Японд очиход бас нэг та юу яасан өөрийнх нь одоо ярьж исэн юм л хэлээ та. Тэгээд нэг Японд зочин профессор нь очиод Монголынхаа эцэг сайд юм бичсэн. Тэгээ очиод баяртай би ингээд Японы Токиогийн гадаад хэлний сургуульд одоо зочин профессор ирсэн гэх юм чинь Японы эцэг сайд юмхан огтоосон үг нэ хүн ч гэж таасан. Тэгээ гараач. Тэгээ очиод байжсэн намрын их хоёр бол ерөнхийдөө одоо манай багшийн бас шавь нь штэ. Тэгээд нөгөө Японд айлчлаар очих болоод Японы элчин сайдын яамныханд одоо миний багш наач юм багшлж явах хэрэгтэй. Би одоо очихдоо уралзсан шүү. Тэгээд элчин сайд уцастаа түрээд ирэх гэсэн чинь очихгүй гэж. Тэгээд өөр аргаа гадгүй байгаа. Тэгээд бүр Монгол улсын талбайтай. Элчин сайд хэн байсан бол доо тэр үед чинь. Зөв тэр яг хэн байсан? Одоо хараа. Тэгээд чижсэн бид энэ. Тэгээд хоолоо хараа. Би яг хашигаас би одоо их юу яасан та. Зоос. За байшиг их энэ тийм хурал хуй дараа. Мушруумчлал. Тэгээд одоо ямар нэгэн одоо хурал битгий очих, хамгаалтанд битгий очих гэдэг ам авсан. Тэгээд тийм болохоор би тэрийг дагадаг л да. Тэгээд хамгийн нэг зовсон төхөл бол шинжлэх ухааны академид очисон жилээ ерөнхийлөгчийн сонгуул болоод тэгээ би нэг ардын өдөр үеийн одоо өдрийн сонин дээр бурханч лам гад сод тана гэж хаад энэ цөөн цагийн номдлоор лекц уншаад одоо намрын 2-ын сонгуулийн PR-ыг бол дэлгэцээ. За тэгээ энэс болоод би ч одоо шашин шинжлэх ухааны хоёрын хооронд аргаан тавьсыг ажилласаа хэлэх хэрэгтэй болгаа.
Ингээд тийж их том асуудал болсон. Шинжлэх ухааны академи ирэхлэх чадраа байсан. Том хурлаар би ч удаа ажилласаа байгаа. Тэгээд тийм таван дээр. Багш их баярлалаа. Хэлсэн. Бүгд батрыг хойлон. За та нар бол одоо бүгдээрийн миний шамдраа. Ним очр бол одоо буруу юм гэсэн хэрэг энэ өсч юм гэж. Та нар хэрэг энэнд ингээд юу яаж байгаа бол та нартай тангараг тасар. Тэгээ би чи ажилласаа хаалгдсан байж байгаа дараагийн нь буцаад ажилда орчихлоо. Тэгээд дараа нь их төвшөнгө чадраага энэ. Ним очр бол одоо сайн багш юм. Би тийм дүндлээ гэж. Тэг ерөнхийдөө сүртэл одоо яриад энэ хүн оо тэгэл л доо энэ тийм хурал тараасан очийн докторын хамгаалтыг бас нэг жахан бужигнуулсан энэ төр гэдэг. Тэгээ би болцоо одоо төв зүдэлтэй холбоотой яг илт гадуурхагддаг гэдэг юм уу? Одоо илт одоо үлгийн зөвшөөрөгддөг тийм тохиолдол шударга мас тийм зүйл зөндөө тохиолдоод тэгээд трийг илэрхийлэхэд дээр нэг жоохон хурц илэрхийлчихдэг байсан юм. Тэгээд дандаа багшийн жишээнд очино. Тэгээд багш миний өмнөөс бол одоо зэрэг жоохон хөлийгэд ямар ч юм уус нэг хөсөө яхаад бас жоохон хэцүү байд юмаа тэгэл гайгүй жоохон юу авчаад явах хаа чөлөө авчаад хөрөл оторх сайхан хүн байсан л да би тэгэд надаас ах хүчраас би тэгээд нэг чөл өвсөн жоган зөндөл таарлаад байсан тэгэд ахмад уу ахм усттай чи нэг амаа урчих гэд яриад ахгүй шүү дээ тэгэл чөл өвсөн жоохтой бол нутаг гэд хамааг бол ярьдаг байсан тэгэл тэдний хэвээр очих болгонд л голдуу сууж л байдаг байсан л да. Би бас зүсэн тань наа гэв. Тэгээр ч өөрөө нэг гавэд байх хүчсэн. Яасан юм бэ? За тэгэл яах вэ? Юу яач те? Сүүл цайсан. Ийм хийгэрэй. Заахан тайван ярих хэрэгтэй. Нилээ эмоцтой байх шиг байна юм ч гэдэг. Зөрхи. Нөхсөд дурсах ярил байх. Тин бас хэцүү ярил л дээ. Тэгээд ям очрох юм ярьж байгааг сонсоод над нэг тийм бодол төрж ин л да. Юу? Дээр үеийн энэ хуучны уламжлалаар ингэж багшийн барилга тогтоно гэдэг юм. Ямар одоо сайхан уламжлал байсан юм бас тэгээд энэ бас хадгалагдаад ингээд үргэлжлээд явах л хэрэгтэй. Ялангуяа орчин үед бас эрдэм ном юм өр хөгж байгаа залуу үеийн ч гэсэн бас энэнийг бас нарийн учир нэчрийг ойлгохдаг хэмжээд байхаар нэг юм гой гэх юм гэж хэлэх нь бас жоохон юу юм даа нэг тийм сайхан юм заншил маяг баг гэж хэлэхэр нэг юм байсан байгаа юм уу бас тэгээд яг ийм юмнуудыг бол ийм антай ойрлцоо бас энэ багшийн барилцлагын сайхны тухай түүхийг бол за сүлд намайг баг хүртэл бас манай өвөгийн үеийн хүмүүс эднэр бас их ярьдаг байсан сүлийн үед л харин их багсан юм шиг надад санагдаад байдаг. За одоо тэгээд юу яах одоо ингээд зогс шид хүн амтай асуул би хариулах уу? Зоо тийгээ сайхан ярьлаа бас яг би бол ойлгож байна. Нэг юм би асууя. Данцон осрол ам дээр бол нилээ очдөг байсан. Бас шиг орсон тийм ээ. Хэн маань
манай дэмдсэрэн гоол ганцхан усрал ам руу явуулж байгаа тохиол машин хин ярих гэсэн. Их хоохон байсан байлээ. Би тэгээд нөгөө нэг дорны цас тэгээд ном нь над дээр байсан чинь нөгөө нэг тэр юу л аврамгоон зулаан чанмын эрднийг урд гаргасан манай цолмон найз ер нь гардгаас чараад нүд нь унаад ахар нь би тэгээд өччихсэн шүү дээ. Тэгээд тэрнээс хойш байхгүй болцоо надад зайл. Тэр юу нь болохоор дорны цас гоё ном тэгээд би одоо уншдаг байж байгаа дахиж олж авч чадсангүй. Тэгээд одоо дахиж тэгж одоо гаргасан юм уу гараагүй л бохол до бодвол хөөхий цолмонч өстой их юутай бүр гар дагаж хараад их бүр хэцүү бас л бас нэг манай багш гээл сөрхий энэ цолмон яруу найрагч чинь тэгээд сөрхий тэр номын нэгтэй ээлжсэн да би тэнгүүтэн тэгээд заавав гээл өгчихсөн. Тэгээд өнгөрчөж хилээ. Би нэг 10-р номноос нэг 4-ийг л уншсан байна бас буян дутаад олж авч чадсан бэ. За тэгээд асуулт хариултаа нэя. Хүмүүс тэгээд тэр бол одоо дондонгой багш хоёр бол хоёулаа бүр яг шигтэн шавшин байсан шүү дээ. За тэгээд хэлэх юм ярим. Тэгээд хамгийн сүлд данзо оцрого бол завлгаатайгаа таалсан шүү дээ. Тэгээд тэрийн маш их ярим. Тэгээд багш бол багшигаа таал болсон үед нь бас очиж тахгүй яжод нэлээд сүлд очиод тэгээ очисон чинь хэлсэн нэлээд чамайг их харсан одоо чи яагаад юм орой хэрэгтэй одоо багшин чи юм ерөөс юу ч үлдсэн энэ хардлын нэг амбарт нэг тэр дээдлийн тэр нэг тавир дээр нэг баримттай ном байна за чи энийг авах уу да гэд тэгээд аваад үзсэн чинь уулын ламд увшин жамцын соёмын чогор одоо байсан тэгээд одоо багшаасаа үлдсэн одоо энэ ном их нэг юм гэд багш байсан. Төд авсан жоо бурхан болгочихсон бас нэг ганц хоёр яасан гэдэг ярьжсэн баг шүү. Одоо нэг одоо багшиг бас өргөтэй хэрэгтэй байдгаа гээд ямар ч юм нэг босгоо сууж бийс суулж оруулж гаргаж ирсэн гэдэг би тийм сонсчихсан. Оо тийм. Ер нь дуламга багш хоёр бол ер нь цойлгосон жоотой. Өөр сүүлийн жилүүд нь бол нэлээ ойрхон байсан юм л цойлсон жоог маш их ярина. Өөрт нь бол тэр англи хэл сурах нь их тус болсон. Гэт. Тэгээд цойлсон жоог намайг монгол хэл сурахад их тус болсон юм шүү дээ. Тэгээд чи нутгаа авах гээл. Одоо яг би нэг дутуу ярьчих гээд байдгүй. Тэгээд багш л одоо их сонин одоо багшийн одоо яг энэ номууд бол их үндэлтэй байна одоо өөр монгол. Би нэг удаа Бээжингийн төвөнцний сургуульд гэт очсон юм аа нэг ажиллаар зүгээр одоо үнэхээр дугаарж байгаа. Тэгээд нэг манай нэг найз тэнд багшилж ирсэн. Тэдний гэртний хаансны хоноо. Тэгээд орсон. Энэ Ламсрынгийн Хүрл Батраас суралцах дугуйлан. Тиймэр хэрэг нь юу яад юм гэдгсэн чинь. Бид нар энэ Дорн цасд гээд энэ номын дотоод хэвлэлийг хэвлээд тэгээд бид нар энэ нэг нэг өгүүллийн одоо монгол бичгээр уншаа. Тэгээ тэрийг одоо задарч тайлбарлаж ярьдаг гинэ. Хээ тийм байна уу? Айлхгүй очиж суй гэдэг. Тэгээд би очисон 7 хоногийн амралтын өдрүүдээр тэр сургуулийн аспирант докторууд нь бол Хүрл Батраас суулцах дугуйлан гэдэг өөртөө тийм сайн дурын дугуйлантай. Тэр нь бараг 40-50 хүн өгүүлэл тус бүрийн нэг нэгээр нь уншаад ингээд задлаа. За энэ хүний одоо энэ үгийг монгол бичгээр ингэж буулгавал гээд монгол бичгээр буулгасан байгаа шүү дээ. Тэгээ энэ үг нь ийм утгатай, ийм утгатай үг байна, ийм гисэн байна, ингэж найруулсан байна. Тим дагварыг тэдэн удаа оруулсан. Ийм одоо санаа гаргахын тулд ийм үг ашигласан гэд бүр ингээд үгсийн сангийн гаргаад ингээд судлаад байж идэх юм байна лээ. За ер нь 2010 оноос багши таал болоод тэгэл би 11 оноос тиймээс гараад ер нь өр Монголд 10 жил судалгаа хийхээр явахт бол багшийнхаа нэрээр явсан. Тэгээд яг миний нөгөө нэг над бол шинжлэх ухааны академиас би ямар нэгэн томилт аваагүй. Яг энэ судалгаагаа хийхин тулд
Бээжингийн түүнчлэг сургуулийн хишиг тогтох. За Бээжингийн Юнхэй гүний Лон лам байсан, дамчиж амцсан лам байна. За тэгээд очсон бүх газрын отов лам нар өр монголчууд. Өр монгол би одоо Окторгон цагаан гарь миний тооцоолж байгаагаар бараг нэг 100,000 байна уу 20,000 хэвлэгдсэн. Гэхдээ одоо ерөөс олддог юм. Тэгээ Окторгон цагаан гарь гэдэг энэ номыг бичсэн Хүрлбаатар гэдэг хүний Шав гэдэг тэр нэрээр бол одоо явхаас явсан. Яваад бол маш олон юм үзсэн. Тэгэхээр бол би энэ яваад энэ судалгаа хийгээд багшийн тэр мөрөөдлөө дээ ер нь Монголын бүхнийсний төг гэсэн нэг цогц юм төөх их бичих ийм одоо мөрөөдлийн нэг бас билүүлэн гэж боддгий. Тэгээд дараа нь Бурэдд явсан. Бурэдд бас хүмүүс маш сайн. Оо Хүрлбаатар таах гэх юм. Хөтргөн цаахан байдаг. Бүр тийм номор ингээд өөрийгөө оголцсон юм л дээ. 95 онд гарсан гаруудаа бол ялангуяа Монголын тэр академик хэл боёо одоо энэ бид нар ч бол одоо тэр хар гудамжны хэлээр яаж бичиж байгаа шүү дээ. Гэтэл бол багшийн энэ судалгааны өгүүлбэрүүд бол цэвэр номын хэлээр классик одоо шинжилгээний хэлээр бичигдсэн учраас бол олон хүмүүс бол үлгэрж шалгалтчлаа цоо алдраа мандуулсан ийм ном. За энэ номноос хойш бол ерөнхийдөө Tibet Foundation байна. За TBRC-ийн Jim Smith Монгол гэж уулзчихлаа. Хоёр удаа уулзсан. За ер нь бол ялангуяа тэр дүгүрлжийн нор буюу авраг могоны дулаан чандна гэдэг тэр ноён утгатын тэр гаслуулын аргын тухай бол маш олон хүмүүс асуудаг байлаа. За багштай бол бас нэг удаа би Дорногов аймагт нэг удаа явсан. За тэгээд тэр ер нь тэр сайн эрдэмтэн хүн гэдэг бол маш сайн ном гаргаад тэр номороо овоглоод ард хүмүүстэй танигдаад тэр хүмүүсийн хүндлэлээр одоо тэр ажлын бүтдэг пернлээ үүснэ дэлгэрдэм байндаа гэж би боддгий. Тэгээ багш бол хэлж байгаа юм да за нэм очоо чи юу яаж болохгүй шүү. Хамгийн анхны номороо бол одоо хүн одоо овоглогдсон юм а. Тийм учраас бол битгий энэ өхөл мөхөлийн чи дандаа л энэ өхөл мөхөл энэ оршуулах зал хайлах чандарлах юм ярих юм. Чи ерөөсө хэрвээ ингээд энэ бүр батыг хараад байгаа биз чи бүр батыг одоо хүмүүс ясчин лам гэдэг чи ясчин юм ачриг нэртэй болчих чи анхныхаа номыг маш сайн ном гаргах хэрэгтэй шүү гэдэг. Би ерөөсө анхныхаа номыг гаргаж чадахгүй байж байгаа. Уг нь би Деважингийн тухайн ном гаргая гэж бодсон боловч завсарт нь одоо сэтгэл хөдлөл гэдэг юм уу өөр ном гаргаад ингэ явчихсан л да. Тэгээд яг хөө ер нь бол одоо нэлээд чинь чалууцуулдаг яг бас ингээд хоёлоо бас ярих хэрэггүй юм аач бас ярьчдаг. Тэгээд бас надад маш их итгэдэг. Тийм байлаа. Тэгээд ямар ч хэвсэн юуг нь бол тэлхий налдаагүй баха гэж боддог шүү дээ. Тэгвэл өвөр Монголд бол Самсунгийн хөрлөлтгүй бол Цэндийн дамжуу сургууль зиндаанд үзэн шүү дээ. Хэшиг тогтох багшийн ярамарын бол мундаг шүү дээ. Надаас бол насаар хол дөө, эрдмээр бол хол ах гэж яггүй ярддаг шүү дээ. Тийм ээ тэр ярианууд байна. Тэгээ би яг энэ яагаад одоо энэ академик хэдэр дуусахгүй юм гэдэг нь болохоор тэр өөрөө жоохон ширүүгтдэг хүн байсан. Нэг халхойрдын тэмцэл гэдэг нэг балаа юм энэ шинжлэх ухааны академик доктор болоод тэгээ тэрэнд жоохон өртөөд ингээд нэг жоохон асуудал гарсан гэж би боддгий шүү дээ. Миний хувьд бол энэ манай академик үлгэр нь тараавал таарна. Тэгээд халхойр дээрээ байлцсаар байгаад одоо тэгээд сүлд нь одоо залуу эрдэмтдээ байлдаад ямар ч хэрэг байхгүй одоо тэгээд нэг юм хачин байгууллага болоод хуурлаа шүү дээ. Би энэ дээр академидэр бол асар их шүмжэлтэй ханддیں۔ Хамгийн ихний шүмжэлтэй ханддаг уу бол одоо энэ хөрлөлтөр өсөн үеийн бол хачин хачин болж байгаа юм болж байна. Энд одоо яриад байгаа юм бол одоо тэр төлөний яриа яах вэ? Би бол тэр тухай яриус ярихгүй. Тэг би бол аль болох одоо судалгааны арга зүй ер нь яаж тэр энийг бичдэг, хэвлүүлдэг вэ? Син тэр ялангуяа арга зүйн боловсруулалтуудыг одоо яаж хийж байгаа тухай би бас нэг ганц нэг жишээ ярья та. Ер нь багш бол маш их хүн шинждэг хүн байсан. Ер нь одоо хүнтэй уулзаад бол үндсэндээ
төрсөн он сарын нэг асуучна. За тэгээд ер нь ингээд энэ хүний одоо тэр юу хийх потенциал багш бол ер нь хүний шинж, газрын шинж, шинжийн тохиол маш сайн мэдлэгтэй хүн байсан шүү дээ. Тэг ялангуяа тэр судар шистрийн бэлэг гэдэг номын дотор бүхэн бүлэг бичсэн. За тэгээд тэр бичгтээ бол бүх одоо тэр сурвалжуудыг бол тийм газрын тийм хүнээс үзлээ, англиэд гээд ер нь ихээр нь гарчлаа амжаагүй. Тэгээ би саявтархан газрын шинжийн тухай манай нэм юмр ер нь нэг багцлаад гаргая гэд. Ягаад гэвэл тэр газрын шинжийн номууд бол энэ тэндээс одоо дижитал хэлбэрээр цуглуулсан дата бааз байсан. Тэгээд тэр дата бааза ер нь одоо гаргая. Ягаад гэвэл маш хуучинд бол маш хор гарч юм лээ. За тэгээд би одоо нэг бас нэг сайхан хүнийг бол дурсахгүй харахгүй л дээ. Ялангуяа багшийн маань одоо хань юм жин хитвэгч бол сайхан тусгай хүн байлаа шүү дээ. Тэгээд тэр багшийг таалдсан сонсохоош 2015 онд 70 насны хүнийг даруйхан хийсэн. Гэтэ нэг би нэг Рачин Дождовгийн намтрыг дахиж зориулж хэвлээ. Тэгээд нэг дан одоо өвөр Монгол одоо шавнар нь хэрхэн одоо багшийн тухай дурсан тухай нэг жижиг видео хийсэн. Тэнийг бол өвөр Монгол Бээжин гээд явуулд нь би Япон руу явах гэсэн боловч амжаагүй. Тэгээд зөвхөн одоо өвөр Монгол Бээжинд байгаа шавнарын дурсамжаар хийсэн. Тэгээд явж байхдаа би нэг зүйл ойлгосон байхгүй. Монголын бусад одоо Монгол судлалын эрдэмтэд дотроос онцгой өөр монголчуудад бол элегтэй ханддаг. Манай багш ерөөсө их Монголд байгаа одоо аспирантуудыг ч бүгдийн сайхан одоо голхгүй хөгшин залуугаа бүгдийн цагаан сарын шинийн нэгний өглөө өртөө аваачаад. Тэгээ сайхан одоо баг бүхэлгээд багшийн нутагт бол нэг тийм том уус тавьдг юм байна лээ. Тэгээд нэг тийм самнаа боовоор ингээд даруйхан шийдсаа. Тэгээд маш сайхан хоол унттай. Тэгээд цагаан сарын шиний нэгэнд намайг очно. Очингууд дууд болвол. Дуунд маш дуртай. Тэгээд ерөөсөө дуулсаар агаал өглөөний нэг 9-өөс авхлаад нэг 3 хүртэл баг бодолч хүн дуулнаа. За тэгээд за тийм дууд бол тийм дууд бол гэж дуулуулна. Тэгээд нөгөө өвөр монголчуудаар дуулуулна. Тэгээд тэр өвөр монголчууд ямар их сайхан хүндэлж одоо юу яасныг бол тэр хүмүүс сайхан сэтгэл үлдэн гэдэг. Тэр хүнтэй хүн хүнтэй уулзаад зүгээр уулзаад өнгөрөхдөө л хүнд сайхан сэтгэл үлдэн гэдэг бол одоо ямар сайхан юм бэ гэдгийг би харддаг байхгүй. Тэгээд одоо олон өр монголчуудтай японочуудтай ялангуяа уулзж байхад бол би байдаг. Монголын одоо тийм шинэ үе эрдэмтдээс бүгд дуу нэгтэйгэр шүүр салдаж ярьдаг тийм ганцхан хүн бол одоо миний багш л та. Акира байна. За Хасумига бол одоо яхах гоо өөрөө орж аваадсан. Касаёки Окада байна. За тэгэл Кимура Айко байна. Япон бол тэгээд ганцхан жил юм зочин профессорээр ажилладаг хүн чинь сонгосоор хахад одоо 3 жил болсон байдгийн. Тэгээд ирээд ярихаараа ярина. Тэгээд одоо за энэ Япон бол ер нь гомби орн болтой хэрэг ихтэй юм байна. Эдэж хоол нь бол нэг тиймэрхүү юм байна гэж одоо ярина. Тэгээд дараа нь бол энэ Ланжуугийн их сургуульд очсон. Ланжууд бол тэр баруун хөтийн үндэсний их сургуулийн Батугай нэгэн хитэн хүмүүс очиос нь тэнд нэг гол нь тэр бурхны сний бас нэг түүхийн улаан нуурын танхимыг хятад тэл рүү төв тэл рүү орчуулсан мундаг орчуулагч хүн багшд маань одоо бас нэг тийм уран бичлэг бичиж өгсөн байдгийн. За өвөр Монголын номын сангийн Сэцэн Бэлэг гэж нэг хүн байна. За энэ хүн бол одоо хятадын монгол судлалын тэргүүлэх зэргийн эрдэмтэн. Яг сурвалж чиг судрын бол одоо номер 1 гэдэг тийм шүү дээ. Энэ хүн бол өөрийгөө би шууд Хүрлбаатар докторийн шав гэж одоо өөрийгөө зарладаг юм байна. Ягаад гэвэл одоо хит хитэн аргажин бол аргажиг нь боловсруулж өгсөн гэж өөрөө ярьдаг. Бээжингийн Ардын их сургуулийн
оюун билэг байна, боржгодоо оюун билэг. За боржгодоо оюун билэг бол Японд багшийн лекцэн суудаг бас өөригөө одоо багшийн шавь гэж хэлдэг. За ийм одоо сайхан хүмүүс байна. Тэгэхээр бол багш бол ер нь зөвхөн дүгнэлт хэлэхэд бол нэг ийм байгаан л та. Энэ Монгол судлал гэдэг зүйл бол үндсэндээ модоо барьж мохоогоо барчаад байгаа. Яагаад гэвэл одоо Монгол судлал гэдэг зүйл нь хідэн бөө юм уу, тойл юм уу ингээд нэг сурал яг сурулж ичхийн судлал биш. За тэгээд цааталтаа дамжаад шашин судлал руугаа орж чаддаг. Зүгээр ингээд нэг хідэн ардын язгуур урлагч юм шиг нэг ийм юм болчиход байгаа юм л да. Ер нь гацчаад байгаа. За энэ зүйлийг бол ихт анзаарад энийг бол ерөөсөө ингэж юу яаж болохгүй. Энэ цаашаагаа бол Монгол судлал төв судлалаар дамжиж явах хэрэгтэй. Тэгэхээр эн чинь харахад бол төвдийн төвдийн судлаад байгаа юм биш. Эн чинь монголчуудын төв тэлэр бүтээсэн зохиолыг нэгдүгээр судлаад байгаа. Хоёрдугаар төвдийг судлах хэрэгтэй. Ягаад гэхээр 1982 онд соёлын өвсгийн дараа бол дамжин сурангаа сэдэн бол дарга дээр ороод төвд судлалын хүрээлэн 20 үнэтэй хүрээлэн байгуулах 3 давхар байшин одоо байх төсөл авсан байсан шүү дээ. Харамсалтай нь одоо тэр байдлага гүйцээч чаддаггүй хүмүүс нь тарсан. Яагаад төвдийн судлах хэрэгтэй гэдэг дээр бол тэр үед дамжин сурангаа сэдэн бол дарагд бол хэлсэн байна. Цаа чи соёлын уурсгал хийгээд одоо төвдийг дуусгачихжээ, өр Монгол дуусчихжээ. Одоо дараагийн байна бид нар шүү гэж хийж ойлгуулж чадсан. Тийм учраас өнөөдөр ч гэсэн ер нь тэр үг бол одоо үн цэний алдаагүй хуучраг байгаа. Тэгээд төвдийг судлахын тулд бол шууд төвд рүү очих гэхээс илүү багшийн тэр аргачлал хэцүү байж гэж бодсон юм. За тэгэхээр Монгол байгаа юм аа ингээд бас аар сайхан үзээд их хүрээнд байгаа намаа үзээд явж байтал өр Монголыг үзээд өр Монголыг үзээд явж байтал ерөөсөө л орчин цаашаа хөхнөрлөг гүмбэн лаврын гээд тэгээд ингээд л орчих юм л. Тэгээ ерөнхийдөө энэ соёлын номд гурван улсын хүрээнд бол төвд рүү ингээд ороод гулгаад урагшаага энтгэг рүү ороод энтгэхээсээ бол одоо тэр доржтон очир цорын дундуур нь одоо Непалаар дайрчиж ингээд бол үндсэндээ бүх зүйлийн одоо очир утга төлхөр бол тайлэгдэнэ гэж одоо хэлж өгдөг байсан. Тийм учраас бол би яг тэр одоо дагууд нь бол үндсэндээ одоо төвдөр яваад цаашаа Непал ороод Непалын тэр мөргөлийн замаар бол Солог хүмүүгээс сахуулаад Катмандугийн Катманду ортол Катмандугаас одоо цаашаа бол Лумбинигээр дайраад одоо очир цорын Варанасыг хүртэл нэг явах юм бол үндсэндээ ингээд энэ хооронд байгаа хүмүүсийн ааж амьдрал шашин шүтлэгийн байдал бол ерөөсө тасрахгүй явсаар агаал одоо очоод тэгээд үндсэндээ энхий төвд Монгол гурав бол нэг соёлын өрөөний улс юм байна. За Монгол бол соёлынхаа хувьд Хямлаан бүс нутгийн одоо соёлын улс юм байна гэдэг батлах. Тэгэхгүй бол одоо бид нар чинь ингээд та нар бодлоо би даасан соёлтой улс биш Монгол улс бол одоо Хятад биш, Орос биш. А тэгээд бид нар хаанаас гаралтай хаанаас соёл нь их хүндрэг авсан байна. Оюун санааны их хүндрэг хаанаас байна вэ гэвэл энтэй төвдөөс тэг Непалаас болчиход байгаа юм л да ялтчихв. Тэгээ яг нэг ийм маягтай яваад тэгээд бол надад одоо ахши маань хамгийн их тусалсан зүйл бол энэ Чингис хаан бол Монголын бурхны шишин гэдэг өгүүллийг би яг одоо багшиг ингээ хэлж явах нь бас шивээд урд нь бол энийг юу яасан л да Японд Токиогийн гадаад хэлний сургуульд ихний удаа лекц тавиад дараа нь бол гандан төчлөө дээрний тавьсан. Тэгээд тэрийг яг бол өгүүллээ бол өгүүлд болгож засахын тулд бол нэлээ их юм нэмсэн бас хассан. Тэгээд энэ өгүүллийг одоо яг бичээд шивээд сууж явах үед бол багшаа дарга зүг нь босруулж өгсөн. За ним очроо чи одоо их тэнэг дуртай хүн. Би уулна одоо ингээд чамшиг яхан залуутай завтайхан байгаад тэнсэн бол би нэг ингэж тэнэх байлаа. Энэ номыг одоо бичхийн тулд бол монголчуудын Чингис хааны нэгдүгээрт яаж дүрсэлж ийсэн. Хоёрдугаар тэр нэгэн дүрс. Энэ хооронд ерөөсөө нэгч одоо юм 800 жилийн турш монголчууд Чингис хааныг мартаагүй шүү дээ. Нэгч хорн мартаагүй. Тийм болохоор бурхан болгож бүтээсэн байж таарна. За бурхан болгож бүтээхийн урд бол одоо энэ утаг дээд лам нар бол ямар нэгэн ерөөл сан тахлах сан солох одоо бичнэ. Тэгэхээр сан солохын олоо зургийг нь олоод ингээ хөөгөөд яваад байвал ийм чиглэл рүү явбал ийм үр дүн гарах боломжтой. Тэгээ би Чингис хаан бурхны Монголын бурхны шин гэдэг Чингис хааны шүтэн өрг гэдэг нэр багшихан бол ганцхан тэр үгээр бичсэн. Дараа нь тэр
Чингис хаан ба Монголын бурхны шишингээ багшийнхаа нэрээр би одоо нэг ном бичижин л да. За энэ номыг бол Монгол бичгээр трилер хоёр үсгээр бас өвөр Монголын ард түмэн зориулсан. Яагаад гэвэл багшийн Чингис хаан ба Монголын бурхны шишин гэдэг энэ өгүүллийг бол ерөөс нь нэг ч хүн өвөр Монгол хүмүүс баг уншаагүй байгаа. Тийм учраас бол энийг уншуулъя гэсэн бодолтой. Тэгээд бас нэг юм судалгааны ном хийж байна. Тэгээд одоо асуух асуулт байвал 1 цаг 30 минут ярилаа. Тэгээд би та бүхний асуултанд хариулъя. За анхаарал тавьсан байлаа. За одоо тгээс асуулт асуух нь үстэй. Бас ер нь бол бид нар хуучныхаа эрдэмтдийг сайхан дурсаж ярьж байгаа нь чухал юм аа. Одоо тэгээ залуу үе бас хүндэтгэлтэй ханд хэрэгтэй. Бид нар бол одоо хийлийн чанд одоо өөр монголчуудаас 7 дор өөр хүмүүстэй харьцаж хандж байна шүү дээ. Тэрийг бас ойлгох хэрэгтэй, бас энэ залуучуудад ойлгуулах хэрэгтэй гэж би бодож өгд юм аа. За сонсогчдын танилцуулга гар өргөх нээлттэй байгаа. Тэгээд наа сонсож байгаа өнөөдөр Монгол соёлын өргөн зөвчлсөн та бүхэн асуух асуулт байвал гар өргөөд уламжлалсаар орж ирээд асуултаа асуугаарай. Баярлалаа. За сайн байцгаана уу? За сайн байна. Сайн байна. За би бүтэц жаргал гэж байна уу? Бүлтийн тамирч байна. Тэмцээнд ороод гүгээ явчихна Америкт. Тэгээд сайхан Хөрлөбаатар гуйн сайхан түүх ярьж өгсөн. Баярлалаа. Тэгээд энд нэм очиртай гэнэ шүүэрлээ. Нэм очир ах одоо намайг мэдчихв байлгүй дээ. Би ч одоо нэг бас Эмээ нэг л явдаг байсан. Тэр Хүрл Баатар багштай би бас уулзаж танилцаж байсан юм аа. Тэр 2000 Японд явж явах ирж явах үед л тэр үеэр л байсан да. 2000-д нэг Пүрбот багшийн тэр хаваар л их уулздаг байсан. Тэгээд нэг сайхан байсан шүү гэж зүгээр бас дурсаж зүгээр сэтгэл хэлж байгаа юм аа. Тэгээд хүмүүсийн асуулт асуухаас өмнө зүгээр амжиж тэгээд зүгээр миний хийж байгаа юм аа. Зүгээр юм уу? За бодчоо баярлалаа. За сайн гүүгээрээ Монгол хүний төсвөр төвчээр ил зоригийг одоо илтгэсэн таны одоо тухай бүр гүүж байгааг бол хараад байгаа. Танд одоо танаар бахархаж байгаа. Таны одоо бас энэ удаагийн гүйлтэнд өндөр амжилт үзүүлэх байхаа гэж найдаж байна. За тэгээд таны одоо энэ Монгол хүн гэж ямар хүн байдгийг дэлхийд таниулж байгаа энэ одоо сайхан үйлстэн дэлгэрэх болтугай гэж одоо юу вэ? Манай бодлоо бол одоо бурхны шишинт залуучуудын холбоо гэдэг холбоо анх байгуулж ирсэн. Тэр үеэс нь мэдх юм аа. Бас бурхны шишинтэй сүжигтэй ийм хүн байгаа. Өмнө говьчгийн хүн байхад. Тий. За их баярлалаа. За баярлалаа. За тэгээд дараагийн хүн жаргал жаргал гэж байна. За та асуух асуулт байвал асуугаарай. Одоо баярлалаа. Би одоо энэ өрөөнд ороод одоо 2 дахь удаагийн лекцийг сонсож байна. Тэгээд нөгөө залуу хүмүүс төрөхэд одоо би ол өрөөнд нэг сайн мэдхгүй ч гэсэн гэлээ амар юм нөт сэтгэлзөө үед одоо ийм хүн байд юм биш үү? Ийм хүн бас ингэж ийм биднэрт одоо бас өв сайлаа өгдөөс юм биш үү гэдгийг эхэлж үүж байгаа юм ачаар ахтаас баярлаа. Айгуу маш гоё түүх ярьж өгдөг. Баян сонсдог шүү. Баярлаа. За ингээд дараа хин Ариус Хөрлөбаатар хүн орж ирсэн байна. Хөрлөбаатар багшийн бүү гэсэн тийм ээ. За танд хэлэхээр хавыгаа дурсах зүйл байвал яриарай. Баярлаа. За баярлалаа. За нэм очихыг бас хавын талаас гоё баярлалсан чөлөөс хэлэхээ баярлалаа. Висаг бас нэг хурдны зам дээр явж исэн болохоор бас дээсээ хамаагүй ороод яаж чадсан гоо. Тэгээд эсрэгээр яг хүмүүсээс бас арай нэм очих гэсэн бас яриаггүй. Тэр бүлт талаас нь бас хүмүүс асуух асуулт байвал би хариулах хэрэгтэй. Би надад л асуух асуулт байна. Бай. За сайн уу мэд үү? Ажилт сайн байна уу? За. Оо сайн байгаа. Тэжгүй гялзал байна. Чиний сурвалжлагуудыг хараад гоё л байгаа шүү. За сайн амжилттай явж байгаа. За баярлалаа. За баярлаа.
дараагийн хүн Эрик Ган гэж байна. За танд асуух асуулт хэрэгтэй юу байна вэ? Оо за сайн байна уу? Йоо Хөрлөбатар гоо нөгөө ёо авраг юу лээ могоон авраг могоон зулаан чанар нэр. Тий. Тэр ном нь болохоор данзаар очоод тавьчихлоо. Ботгээ би тэр ном нь олох гээд судалж ийсин. Тэгээд одоо Охторгуун цагаан гард гээд номыг би уншиж ирсэн л да мост бах та. Тэгээд яг юу нь бол нэм очгоод нос асуухад бол асуулт бол одоо энэ нөгөө онлайн төвшөнд бол ерөөсөө бидгүй шүү дээ. Энэ юунууд нь ямар нэгэн блог төр ч юм уу тун одоо хөвлөмөл материал маягаараа л номороо л үүдэг. Тэгээд одоо ингээд ямар ч судлаач ч юм уу залуу хүмүүс ингээд онлайнаар гуглээр хаахад ингээд бүх юм байж байгаа л хүн зүгээр ээд юм болов уу гэж бодож байна. Тий. Санал хэмүү даад. Нэм ууш. Тий. Нэм уучгаа тийм санал санаа хэлж байгаа байхгүй. За. Баярлаа. Харин тийм ээ одоо тэр тухай бол Өвөр Монгол бүрэн бүтийн 12-3 тэтгэл хэлээгээд нэлээ явж исэн. Тэгээд улам мөнгө төрнөө босцсон байсан боловч ер нь бас юм Монгол хүчээр шинээр ном хэвлэхийг хориглосон учраас тэр ажил зогссон шиг байна. Ер нь сүүлийн 2 жил бол одоо Өвөр Монгол хэвлэл гарсангүй. За манайд бол мөн шинжлэх ухааны тийм Монгол судлалын хүрээлэн Монгол судлалыг дэмжсэн баха. Заяабаатар бол одоо гарахаар билдэж байгаа юм шиг үлээ. Тэгэхээр удахгүй бол гарч байгаа. А тэгээд сайн ном гэдэг бол худаг. А тэр номыг уншихыг хүсэж байгаа хүн бол ангасан хүн юм байна. Тэгэхээр бол худаг нь хизээч ангасан хүнийг хөөдөггүй учраас ангасан хүн л одоо худаг хайж байгаа юм шүү дээ. Тийм учраас бол илбэг хит илбэг байгаад бол хүн уншдаггүй хэлдэггүй байна. Би бодчих юм. Тэгээд тийм болохоор багаан зэрэг хөдөлмөрлөд уншихад бол онлайнаар бол бас олдох боломжтой. Яг үзий судлалыг хийсэн хүмүүс нь бол манай Бираа Сүрмэнгэс дижиталар аваад уншиж байгаа гэж одоо манай Бираа Сүрмэн бас хүн. За манай Арвисын одоо том дэдлийн ах Бираа Сүрмэн бол одоо шинжлэх ухааны академийн хил зөвлөлийн үрлэгийн төвдийн судлалын секторт одоо яг аавынхаа ажлыг үргэлжлүүлээд ажиллаа хийж байгаа. За тийм учраас та Бираас өрнөнтэй холбогдвол онлайнаар дижиталар бол одоо бас авах боломжтой гэж ингэж хэлэх байна. Тэр авраг могоон зулаан чанбан нэрлэн гэдэг чинь ямар учиртай юм бэ гэхээр бол эрдэм сурах гэдэг бол бэрхээ авраг могооны зулаа дээр чанбан нэрлэн авахтай адил гэсэн утгатай гэж би ойлгож авсан шүү дээ. Тэр зөв биз дээ юм уу? А ер нь бол тэр дүгрэлжийн нор гэдэг энэ ном бол ямар учиртай ном бэ гэхээр Баатархан хэлж байгаа бол мөн нэг утга нь ер нь гол утга нь бол энэ хэн бол ноёуд данзаа аравж байгаа бол энэ гармагаржид ёсны лам юм. Энэ гармагаржид ёсных нь бол одоо бясалгалын нэг юм онцгой аргатай. Тэр арга нь бол юу юм гэхээр ер нь энэ судал хий туслыг одоо бас тодорхой одоо гүйл гэдэг нэг тийм аргачлал шүү дээ. Тэр аргачлалаар аргачлал нь бол маш одоо ховор нандин тийм одоо өвс учраас бол тэрийг бол тэр авраг могойн зулаанаас тэр чандмыг авах мэт хэцүү одоо өвс юм шүү гэсэн тийм бас утгаар бичсэн. Тийм ном л доо ер нь цаад төвд ном нь бол одоо нийт дийл болоогүй. Маш нууц юм ном байгаа. Тийм болохоор бол энэ номын тухай хүмүүс маш их асуудаг юм. За энэ одоо дүгрэлзийн нор одоо энэ авраг могоон зулаан чандмын гэдэг номонд юу номлсон байдгийг энэ тухай одоо энэ номыг яг бодтор нь үзэж болох уу гэсэн хүмүүс их олон байдаг. Багш бол яг судал хий туслын эрдэм талаас нь бол энэ номыг бичсэн. Гэтэ бол тэр нэг нийтийн нийт бусын гэсэн нэг хоёр цаа гэдэг. Энэ нийтийн
ясанд нь бол одоо бариулж бэлдэж бичсэн. Багш бол өөрөө бас тэр нийт бусынхын банк бол одоо бас авсан. Дорногийн хөрсгөл сумаас нэг хүнээс л авч ирсэн. Энэ юуны номнууд болохоор бол юу гэсэн шттэ. Өвөр Монгол төвлөгдөж байгаа тэр хайлаар төвлөгдөн гэдэг яригдчихсэн. Тэгээд тэр нөгөө нэг юугаа нөгөө нэг хяналтаа дуусаад тэгээд одоо хөвлөгдөж чадхаа байчих уу? Тэр тэгээд гацсан баха. Тэгээд тэнд гацчихад байгаа. Ер нь бол Өвөр Монголд бол одоо маш хэцүү болж байна. Шинэ ном гаргахыг хориглосон. А шинэ гаргачаад одоо зөвшөөрлгүй гаргасан номуудыг бол устгаж шттэ. За ингээд юу танхимд бас мэд ойгоо орж ирсэн гараа өргсөн байна. Тэгэд нөгөө өмнөхийн адил бас зөвшөөрөөд болохгүй байх шиг байна. Мэд ойгоо та сонсчихвэл энэ Монгол соёлын өргөнөөс оо за болсон байна. Аа за. За ингээд тэрнээс өмнө Марк Дам гэд хүн орж ирсэн байна. За таны асуултыг төрүүлээ сонсъё баярлалаа. За сайхан яриа хийж өгч байгаа. Нямал суртаа болсон одоо энэ яриг зохион байгуулж байгаа нэг хүмүүс баярлж байгаагаа хэлье. За миний асуух юм ихтэй зэрэг энэ хөрөл баатаргаа ямар ямар хүмүүсийн одоо удирдах эрдмийн ажлын удирдах эрдмийн зэрэг хамгаалуулсан юм бол гэдэг нь хэлмээр байна. Тэр улсуудынхын бүтээл нь шул усад багшийнхын дүр төрх илүү тодорч харагдах болов гэсэн юм бодогдож байх юм. За тэр сүглэг магч нэг юм ихтэйл нэг бичсэн багшийнхаа тухай бичсэн нэг аваа том өг бүлгийн интернетээр олддог өөр юм нэг олддггүй юм аа. Тэгээд уг нь одоо энэ эн плас интернетээр ном зохиолуудын тавьдаг байвал гадаад байгаа мэн гэдэг олсод онцгой судлахад үгүй хэрэгтэй байхын зүгээр тэр талын бодол нь юу гэдэг юм бол та энэ хүү энтэй надад бас мэдтгэл байгаа бах та нэг бодол байдаг л бах та. За тэгээ энэ хүү ирсэн байх шиг байна. Сайхан том болцоо өнө аавыгаа ер нь гэртээ ер нь ямархуу дэг журамтай суудаг байсан, өөрөөр хэлбэл ямархуу өглөөгөр ажилладаг байсан, нуороогоор ажилладаг байсан. Тэр энэ аа тэгээ бие авч явах байдлаас нь интернет дурсамжаас хаваалцаач. За хөөгтүүдтэй бас юу гэж их одоо заа зөвлөдөг байсан бэ гэдэг яриг л одоо сонирм байна. За баярлалаа. За ариусхан завгүй байгаа юм бол би нэг төрүүчийнх нь аа оролт. Та эхлээ төрүүнийхээ асуултанд тасалч би дараа. За тэгээ. За багшийн бол одоо хамгаалсан хүмүүс маш олон бий. Тэгээд одоо гадаад хүмүүс нэлээ олон байна. Өвөр монголчууд болон би япончууд би монголчууд би төгөлмөө бол одоо бас тэр үг цохол үлээ тэрүүгээр хамгаал яг багш өдөрдөж хамгаалуулдаг байна. Багшаас хойш энэ цэрин судамгаа хамгаалуулж байна. Би одоо сайн санахгүй байна. А ямар ч хэсэ одоо багш нарын багшийн одоо гадаадад хамгаалсан шавнар дотроос бол хамгийн одоо мундаг байгаа хүн бол хамгийн анхны шавны Кимура Аяко одоо Токиогийн их сургуульд багшилж байгаа. Нэлен том профессор болсон зэрэгтэй байсан. За дараагийн Өвөр Монголын одоо очиж эрдэмтэн би энэ хүн бол одоогийн Өвөр Монголын бурхны шашныг судлах нийгмийн одоо дид тэргүүлэгч хийж явдгийн. За энэ хүн бол одоо хилийн чандд бол одоо мундаг сайхан ажиллаж байна. Очигч бол одоо бас гадаадад нэлийн нэлттэй шүү. Юу нэг Америк идэрч гисэн тий. Захар гэршил усан чөлтмийг судддаг баха тий. Тий. Багшийн дэд сургуулийн чөлтөм сүрэнгой багшаар удирдуулж хамгаалсан хамгаалсан баха. Энэ одоо хүн байна. За би одоо яг бас нөгөө удирдуулж хамгаалсан хүмүүсийн нарийн сайн санахгүй байна. Маш олон хүмүүс л байгаа. Тийм болохоор бол тэр хүмүүс бол одоо тус тусын одоо өөрийн юугаа хийгээд явж идэв байх. А бидний хувьд бол тасаг гэдэг ойлголт сектор ялангуяа шинжилгээний академийн хил зөвхөрлийн өрөлдгийн төвдийн судлалын сектор гэдэг бол цэнгийн дамжаас ингэж хүм байгуулсан ийм сектор. Энэ одоо галыг бол одоо ерөөсө алдаж болохгүй. Энд бол одоо тэр цэнгийн дамжаас гэдэг хүний ихлүүлсэн Монголын уран зохиолын
одоо төвд хилч тэр уран зохиолыг одоо судлах ялангуяа монгол хэлэнд орчуулсан сонгодог орчуулгын онцлогууд орчуулагчдын цаг үе тэгээд ихэвчлэн сурвал судлал тэгээд цаашлаад бол одоо тэр үгийн сонголт орчуулгын одоо чанарын тухай эрт хуучны тухай үгийн оноалтын тухай уран сайхны төвшөнд одоо судалгаа хийх тэр дэг сургуулийн одоо тэр үзэл баримтлал байна. За тэрнийхээ дагуу бид нар одоо би бол шинжлэх ухааны академиас гарснаас хойш манай эхнэр бас бит хоёр хоёулаа багшийн шавнар. Тэгээд бит хоёр одоо Монголын төв судлалын цуурал богд архив гэд нэг юм хоёр цуурал хийгээд тэгээд одоо яг тэр заалгаж исэн дэг сургуулийнхаа дагуу бол үндсэндээ нэг 50 орчим ном сүүлийн 10 жил хэвлээд багш бтэ. Тэгээд одоо одоо өөрсдийнхөө судалгааны ажлыг хий да гэж бодоод ерөнхийдөө одоо багшийн л ирээс заавал да. За та нар одоо энэ гүрд бол энэ одоо уртын дооны шүлгүүд энэ одоо Монголд энэ уран зохиол сонгодог яруу найруудад бүрдэн тогтход одоо нөлөөсөн гол гол орчуулгууд гол гол орчуулагчийн одоо ажлууд за тэгээд маш том газар нутгийг хамарсан тэр майнын соёл одоо бүдэн шишний шашин соёл иргэншлийн тэр судалгааг яаж хийх вэ? Цамийн судалгааг яаж хийх вэ? Тэгээд одоо энэ нөгөө шинжлэх ухааны аргачлалаар бүдэн шишнийг судлах тэр дэг сургуулийн хаан л одоо заасан зурсан зүйлээ ер нь хийгээл ингээд явж байгаа. Тийм болохоор бол бид нар би бол одоо шинэ багшийнхаа багшаараа бол өдөртөлж хамгаалж чадаагүй. Би ер нь хамгаалаагүй. Ер нь хамгаалах бол миний зорилго байгаагүй. Би зүгээр л ном унши юмыг одоо нэг тийм сургуулж судлал юм ойлгоё гэдэг тэр тийм хөсөлтэй. Тийм болохоор надад бол нэг тийм одоо заавал хамгаалах хэрэгтэй, доктор байх хэрэгтэй гэдэг тийм юу бол байхгүй. За манай нэм мигмар бол Бироган багш одоо багш хамгаалал болох байсан. За Бирага 2013 онд Бирага би одоо хүрл батрынхаа нэг шавьыг бол одоо өдөртөж хамгаалал нэг ганц охины хамгаалалыг манай эхнийг хамгаалсан. Манай амьда манад бол 2016 он таалал болсон. Ингээд одоо манай тэрвийн секторс одоо ингээд ажилла хийгээл явж байна да. Тэр үл ерөөсөө шинжлэх ухаан гэдэг бол тийм зогсоод хүлээгээд хин нэгнээс одоо санхүүжилт ингээд аваад номын мөнгө олох юмсан гэж ингэж бодож суух ажил биш л те. Ялангуяа багшилдаг ус. Бурхан багшийн буян бол газрын өдөө өнхөрч ирдэг юм аа. Та нар хизээч сайн ном, сайхан ном хийсэн одоо үедээ бол энэ номыг яаж хүлээгээд хизээч битгий бодож байгаа. Үнэхээр үнэн байсан. Тэгэл ерөөсөө өглөгийн эзэд гарч ирээл тэгээд нэг жаахан хоримтлал үүсэхэр нэг одоо гарсан номоо зараад дараагийнхаа номыг санхүүжүүлэх маягтай ингээд нэг 10 жил 50 орчим ном хэвлэлтэй. За дээрэс нь манай амьдагийн одоо тэр халахын зай бандад усан бэрнлигийн гэгэн тойлгоод одоо сэлхий мэл ингэж энэ дөрвөн бот нэвтрхий тань шүү дээ. Тэр чи одоо нэг бот сайхан зузаан ном болгоод энэ болс соёлын шинжлэх ухааны сайд байсан Баатар Бэлэг бол ингээд хэвлж өгсөн. Улсын зарлаа хэвлсэн цорын ганц номын бас үнэтэй хэвлсэн, маш сайн хэвлсэн. Зузаан одоо 1300 удаа зузаан нэвтрхий тойлгоо бол тэгж хэлбэрхэн хийдэг юм байлаа. За тэгээд бусдаар бусдын бол одоо ингээд ямар ч байсан одоо захиа зэрлэгийн биелүүлэлт бол ингээд явж байна. За ингээд одоо Арвис маань хариултаа. За баярлалаа. За би одоо намайг дүнчээсээ илүү ер нь бол ар гертэ ямар нөлөөлөл үзүүлж ирсэн, үр хөвгтөө ямар сургаал байлж ирсэн нь бол товчхон ярьчих. За манай ах чинь аа гэж ирсэн эсвэлээ. Тэгээд дээрээ нэг ахтай Коля гэдэг өөрөө болохоор дараачхан. Тэгээд ер нь гэр бүлийн өрөөнд бол бага ах гэж намаар бол хэлдэг. Тэгээд ер нь их тийм яг зам чанарны үйл их тийм Нямба тэгээд тийм их цэвэрч юмэг их хэр Нямба их дуртай цаг хугацаанд нэг дуртай. Тэгээд тэр чанараач гэсэн хүүхдүүд бас яг тэгж хүмүүжүүлсэн. Ер нь бол их тийм зүгээр суудгүй. Бид нар ч ихсэн гэртээ ингээд зургдаг зээд аав яж зүгээр суу нэгдэг бол хэзээч байдгүй. Тэгээл ер нь ядаж ном сурдгүй маань гэрийн ажил хийж сур гэж хэд нэг цагдаг байсан. Тэгээд
тийм гэрээ их цэвэрхэн байгаа. Тэгээд тийм цэвэрхэн явв гэж тиймэрхүү ер нь зүгээр суулгадгүй л тийм хүн байсан. Тэгээд одоо нэг манай ээжийн хөөр арилгээд шүлэг байт юм та. Тэгээд өмнөх амин бол тэгээд өвчнөөл манасаа тэгээд ээжтэйс байгаа би дундаас гарсан мэдэг. Тэгээд манай одоо тэр хөөр арилгээд шүлэгнээс авахад л одоо их тийм зарчим шим шаарддаг. Тэгээд манай ихчээс их тийм их юм бас шаардаад тэр нь одоо бас ээжнүүдэнд бас нэг одоо их тусаа. Тэгээд тэр шүлэг гарах хэмжээний нэлээд тэгж хүүхдүүд бас шаарддаг зөв зүйлд. Тэгээд эрдэм сурдгүй мөхэд ирээд сайн сур, яжил сур гэдэг тийм. Тэгээд ер нь байгаа байдал нь бол тийм нэг юм их дуусахыг гээд махаас сурчдаг. За түрүүн нэм уучлах хэлчихлээ их алхдаг байсан. Би тэгээд бас ингэдэг Японд бид нэг 3 жил байхдаа ингээл аавыг дагаад алхаал явдаг. Надад бол яг өндө алхах хүн дий салхуутай дуугаа өнө явчихсан гэдэг байсан боловч ер нь ингээл алхах их сайн. Тэгээд алхаад ингээл ном бодоод тэр номоо ингээл толгоон дээр цэцлэх явахд их зүгээр ийм юм. Тэгээд их тань болж их алхдаг байсан. Тэгээд за тэр ном цохиолын хувьд бол түр нэм очих хэлжсэн. Манай аав ч өөр хэлжсэн. Би бас өөрөөсөө аваасаа ч асуужсэн. Яагаад энэ номыг ингээд олон хүн хэвлдэггүй бэ? Одоо таны ном чих ингээд эдлэг хэцээтэй юм. Ингээд бид бол яг л хэлдэгсэн. За яг ном ингээд ихсээд хаасаг болоод түр яг бас жоох ингээд таасан дарагдаад хүмүүс яг уншигээд зорж унших хүнд нь л хэрэгтэй нь. Хүмүүс одоо ингээд уран зохиолын ном биш ингээд байждаг ном биш. Яг судалгааны зөв судалгааны ном болохоор яг зориод олоод тэр ном зөв ишлэлт авъя гэсэн хүний л иймийн ном юм шиг. Тийм болохоор яг тийм зорилт зах зээлтэй. Аа нэг за 500 л ихтэй орно. Тэгээд нэг 300-аас 500-ийн хооронд л номоо хэвлдэг гэсэн. Тэгээд одоо ингээд яг олон хүмүүс л бичдэг. Ингээд аавч намайг болмоор уншмаар байна гэдэг. Одоо бас цаг үе болоод бас ном цохиолоос дижитал хэлбэрлөө орж байгаа. А энэ талаар бас бид нар бас гэр бүл дотор ярьж байгаа бас цаашдаа тэр имплас ч юм уу өөр гинж мэнэл ч юм уу тий тэр хэлбэр бас байршуулах тийм талаар бас яриад тэгээд нэг ойр хүнд нэг анаачтай хариу өгөх байха гэж бодож байна. За. За баярлаа. За тийм татруулаад хэлчих. Багшуун одоо нэг хуучин ном номлоход нэг шадлах гэж нэг тийм арга байдаг. Тэр нь юу юм тэр альваа номыг чихтэй юм уу ингээд аманда гүвтнэд дүнгнээл ингээд химнэлд оруулаад ингээд гүвтнэд ингээд суудаг байхгүй ингээд аманда биш тэгээ дээр нь цаас их ховор. Тийм учраас бол одоо бид нар шиг ингээд компьютер дээр шууд бичээд алдаагаа засахныг ойлголт байгаагүй бичиг машинаар бичдэг ч байсан. Тэгээд аманда гүвтнэд ингээд бичдэг. Тэгээд гүвтний шууд одоо бэлэн өгүүлбэрээр нь ухсарч одоо гаргадаг тийм одоо аргатай. Тэгээд одоо дээлийн нөмрөө тэгээд судраа өмнөө тавиад гүртнээл ингээд тэр шууд судрыг шууд сонгодог монгол хэлээр орчуулдаг юм хүн байсан л да. Тэгээд нэг удаа ном их өгөн. За маа ийм ном байна. За чи энэ номыг үзээрэй. Тэгээд нэг удаа надад энэ заавал номын хор жанжин одоо баг бар өглөө сайхан бар. Тэгээд хөөмөн энэ арын үрэнд одоо бараа сийлүүлчихэд явж байхдаа темен дээр нүрийн ингээд алд орхиод эхний ууц нь олддгоо маа. Ингээд эхний ууцтай нэг юм хожим нэг хүн сэргээгээд тийм толгой сэргээсэн гэдэг баха. Тэгээд нэг юм сайхан бар боллоо гэд надад тэр бараа өгөхгүй юу. Тэгээд би аваад хит хоног сайхан баярлал байжсэн чинь дахиад өнгийн дараа нилийн халгаад уцсчин. Би нэг чанд нэг ном авсан. Тэрийг би нэг буцаагаад авмаар байна. Би энэ Отгон Баатартай нэг номоор сольчлоо. Чи аваад ир гэдэг. Тэгэхээр нь би аваад очлоо. Тэгээд өөрийнхөө доктрийн диссертац одоо бичгийн машинаар бичсэн диссертацаа оронд нөхсэй. Тэгээд миний хувьд тийм гомдороо би одоо энэ номоос илүү сайхан чанд билег өгч ин чи хожим нэг ийм сайхан диссертац бичээрэгээ 500 уудстай том зузаан өөрийнхөө бараг хадгалж ийж өгсөн байх та. Тийм сайхан юм байна. За баярлаа. За ингээд хин минд оёгоо та хэлэхээр ах зүйл яриарэ баярлаа. Аа сайн байцгаана уу та. Ийм очилтаа баярлалаа. Маш их яриа болж байгаа шиг байна. Би тэгээд нэг замд явсан цаг амжиж өгсөнгөө орд гараад явлаа. За яг одоо багшигаа ингээд дурсах
ямар сайхан юм бэ гэж бодож байлаа. Их баярлж байлаа. Хүмүүдээс нь бас байгаа юм байна. Тэгээ би бас багш гэдэг юм аа. Гэтэ яг хоо миний чавч гэж яг хоо. Тэр 92 оны үед тэр төвтөлний курс байгуулахад нь Армаан Батбаяр одоо энэ Дэмчиг Дөржийн Мягмар сарах гэд гурав тохиолчдоос тэгээ босд нь лам болсон шиг байна лээ. 3 сар бас курс нь сууж тэгээд Армаан Батбаяр үед хоёр оюулаа цагаан хатаг аваад самбарын өмнө хатгаа өр гэж одоо багш барилдсан. Тэгээд би одоо багш гэж бас өндөж явдаг. Бас сайхан уулздаг. Бас тэр орноор нь ордог юм байсаа. Тэгээд би хамгийн гол нь Данзан Аравжаа утгатын тухай одоо гигант арманыг бичихүү байх уу гэж эргэлдэж явах үедээ би бичүүл барах болов уу бичихүү яах уу танаас л одоо асуух гэсэн намайг уран мөгс юм шүү. Тэгээд би бичсэн. Тэр үед тэр авраг могоон дулаан чанд маань ном нь гарсан. Тэгээд тэр ном ч одоо миний одоо гол барьж байсан ном доо. Тэгээд би асуусан байхгүй юу? Энэ одоо ном яг бүтнээрээ байна уу гэж бүтнээрээ байгаа. Зүгээр Библ нэг зүгээр нэг оршил хэсгийн л тайлбарсан төдий. Тэгээд тэр ном бол Хүрээ хам Авган хайдвын тэр үед бас тийм одоо бас 40 хүмүүс салт байсан юм уу? Одоо тийм шашныг одоо дараатуулж 40 нэгч тийм одоо өдрүүдэд их талхалагч аянгийн хурд гэдэг нэг тийм ном тэрийг яг хэд ер нь данзан ард тогтдож ичсэн гэдэг буруу байх. Тэр хоёрын харилцааны одоо эерэг сөрөг талууд бат нэлээ байдаг юм билээ. Тэр намд Чавхал Баатар өгш тодорхой бичсэн гэдгийг. Тэрэнд хариу болгож тэр авраг магаан дулаан чандмыг өчсөн. Тэр авраг могойг л дулаатай одоо чандмын эрдэнтэй тэр чандмын эрдэн нь бол хорон дотор байдаг. Тэр эрднийг авахын тулд тэр хоронд хордохгүйгээр авах хэрэгтэй гэсэн. Ийм л утгатай энэ зүгээр бий бол утгыг гаргах төдий л. Болохгүй яагаад гэвэл энэ бол одоо нилээн одоо хатуу ном. Тэр одоо Монгол өнгийн төсөөлж ингэж яах юм байлаа. Гэт ингэж яасан шүү. Тэгээ би харин түрүү хариулчихъя яа би. Энэ ном одоо хэл зохиолын хүрээлэнд юм уу? Хүрл Баатар багшийн одоо үе санд нь байгаа юу? Энэ одоо тааштан гаргаж ирэх юм болов уу? Орчуулгуудд барьсан юм болов уу? Ийм бол бас ер нь Хүрл Баатар багш өөр орчуулсан юм биш байгаа даа гэж ингэж бодогддаг байж тээ. Би энийг асуух гэж байна. Маш баярлалаа. За багшийн энэ ном бол одоо багшийн өөрийн гэрчэнд байгаа. Энэ номыг одоо би бас нэг удаа барааг нь хараад өнгөрсөн. Тэгээд тэр үедээ одоо би бас энэ жаахан тарины ном нэлийн сонирхоод байсан. Тэгээд энэ исто холтшгүй ховор ном байна да. Тэгээд хараад өнгөрсөн. Ер нь цорын ганц бараг, цорын ганц гар бичмэлэн ирсэн Дорн Говь аймгийн Хөвсгөл сумаас багшлын хоёр ном орж ирсэн шүү дээ. Нэг Ноёс Танзаарвчгийн бас нэг тэр нэг маш тогшин нэг тийм хийд байсан юм байна л одоо тэр бүрдэн хэлсний ардлын ууланд байдаг юм да. Сургадаг дөрхнлэн гэд одоо их зочнырын юутай том одоо бяцхал хийдэг нэгэн тийм хатуу цааны усны тим хийд байсан. Тэр хийдээ. Тэр одоо корен дэнд байдаг юм тий. Тэр сургад дөрхнлэнгийн нэг сууж исэн нэг зам. Нанчит дандаа нанчиттай ном уншдаг тийм хийд байсан. Тийм нанчиттай ном уншдаг. Тэгээд юугаар нанчтаар зид өрдөг. Тэгээд хүний дэлгэсэн арьстай арьсан дээр бичсэн жаягтай одоо маш хатуу тийм бүтээлийн усны хийд байсан. Тэр хийдийн нэг сууж исэн нэг лам хөшний одоо чавганцсан одоо багшд өргөсөн тэр намыг тэгээд бас нэг 80 удах данзаар авчиг Монгол бичгийг бичсэн нэг намтар. За одоо бас нэг ном зураг хоёрын салчаад байгаа юм да. Монгол Камас Утрын маягийн нэг тийм авчиг юм бичсэн. Одоо тэр зураг нь сайн шандын Дорногийн музейд байх хэвээр ном нь бас
нэг тавлан гэдэг нэг ном, арга мөрийн тухай нэг ном. Нэг ийм гурван ном бол одоо авчирсан. Тэгээ яг тэр авчирхаар явах үед нь бид хоёр одоо бас нэг хамт яваад ирэх нэг тийм тохиол гарч ирсэн юм аа. За баярлаа. За ингээд дараагийн мөнх цэцэг доктор орж ирсэн байна. За та асуух зүйлүүд яриарэ баярлаа. За баярлаа. За Монгол соёлын өргөнд цаат морилж байгаа бүх хүмүүстээ энэ цаг мөчийн мэд төвшүүлье. Энэ хүн эрдэнэ гээд энэ цуурал маш их чухал юм байна. Бас энэ Монгол соёлынхаа өргөнөхөнд маш их баярлж байна. А тэгээд өнөөдөр нэм очлог нь маш сайхан агуу багшийнхаа тухай яриа хийж өгч байгаа нь маш их баярлж байна. Би бас Хүрлбаат багшийн шавь гэж өөрийгөө бараг боддог ч бараг тэг хэлчих болмоор ч юм шиг санагддгий. Гэхдээ би бол ингээл яг өөртөө нуул заал зөвлөгөө авал тэгж байгаагүй мөртлөө Хүрлбаат багшийн тэр нөө Аяко Кимураг үдирдсэн дипломын ажил энэ төргээл тэр интерес нь уншаал одоо бас арга зүйн талыг бол маш их сурч авч ирсэн. А тэгэд нэг удаа тэг нэг олон удаа уулзч байгаагүй маа сургууль дээр эрдэмтчлийн хурал болгохт нэг удаа яриаг нь сонсчихлаа. Бас нэг 2006 он шиг санагдчихэ нэг залуу юугар бурхны тэгээ харьцуулсан судалгаа гэдэг нэг докторийн диссертаца хэрэгжүүлэх гээл би нэг бас нэг хүмүүс сургамжтай юм уу гэж дурсцгий гэж бодлоо л доо. Тэгээ тэрэн дээр Хүрлбаатар багш ирсэн шүүмж хэлчихсэн. Тэгээ би бас тэрний дараахан жил ч юм уу юугаар хамгаалдаг ч юм уу гэж бас төдөөлцсөн байж ирсэн. Тэгээ тэр хамгаалтан дээр суугаад ингээл харж ирсэн. Хүрлбаатар багш өстой маш мундаг шүүмжилж байна. Өө өстой юу нь тэр залуу байтхаа сонсоо сууж байгаа бидний чичиртэл авч байна. Тэгээ бодчихгүй юу? Тэгээ би тэндээс тэр надад их нөлөөлсөн. Өө би ч өстой яагаад ч хүн биш шүү дээ гэд. Тэгээ тэрнээс ч хойш би бараг 10-р жилийн дараа хамгаалж ирсэн санагдчихэн тийм 6-7 жилийн дараа хамгаалсан. Тэгээ тэр шүүмжийг сонсоод тэгээд тэр өөрийнх нь хүн удирдсан ажлын үзээ тэндээс маш их зүйлийг сурч авчихлаа. А тэгээд ер нь бодоод хинэг анимачрыг багшаагаа дурсаад ингээд хадныг сайхан санагдаад нагуу хүний үйлс бүтээл гэдэг чинь тэгэл өөрөө үуд болоод тэнгэрийн орон явцсан ч гэсэн ингээд дараа дараагийн хүмүүстэй бөөмж хэрэг болох юм да. Бидтрийн дэргэд байхгүй ч гэлээсэн хийсэн бүтээсэн тэгэл өнөөдрийн энэ яриа энэ төр болвол тэгэл их сургамж болдго юм байна гэл ингээд бодоод сайхан баясаа сууж байна. Багшаагаа дурсаад а тэгээ бас энд нэг хэлэх гэсэн юм юу гэхээр би тэрнээс хойш олонч хүмүүсийн хамгаалтанд бас сонирхол сууж илаа л да. Тэгээ ингээд бодохоор одоо биднэрт нэг тийм сайхан гоё шүүмж хэлдэг. Одоо тас хэрэгч хэлжсэн л да тэр үед. Тэгэл тэрнээс чинь би одоо тэрийг сонсоогүйсэн бол тэгэл хөөрөл бас дутуу ажилдаа орохгүй л ингээд явж байх байж л тээ. Тэгээ хүрлээ багшин тэрийг сонссноос аж гүмж их юм сурч мэдэж тэрнээс шаад нэг тийх хэрэгтэй юм байна л улам ухаал судлал ингээл явдаг болсон. Тэгэл өөрийнх нь одоо ч хэрний би тэр Аяко Кимураг удирдсан тэр ажлын дандаа хараад л арга зүйн талаас нь их юм сурч авдаг юм а. Тэгээ ийм сайхан агуу хүн байжээ гэж нэгдүгээрт хэлэх гэж байна. Адаас түрүү та нэг дурссан тэр нэг гоё судалгааны аргатай холбоотой нэг карт хөтлөх тухай тийм ээ. Дамжин сургамга US мэдэгч Оросд нэг эрдэмтчлийн хурлд яваад тэгээ тэрэн дээр нэг эрдэмтний илтгэл сонсоо тэрнээс хойш тэр нэг карт гэж чухал юм байдаг юм байна гэж мэдэж аваад тэгээ тэрийг нэг дамжин сургамга бас юу бас юм шиг гэдгээ нааш оруулж ирэлд одоо хүртэл би бас тэр карт хөтлөл явдгийн тэгтээ заримдаач бас их хэтрхий их цаас мастач болчихгоо тош тэгээ компьютер дээр бас үснэгт болгоод хийгээд ингээл одоо юу ягаал шавнартаа зааж яриад удирдал ингээл энэ агуу хүмүүсийн үйл хэрэгч одоо нэг карт хөтлөгч байсан гэсэн ингээл дараа дараагийн үедээ өөмж хэрэг тосволж удирдаад ингээд явж байт юм байна гэж бодчих. Та одоо тэгээд тэр карт хөтлөх арга одоо хэрэгжилж байгаа юу гэж нэг юм асуулт асууя. Маш их баярлаа. Оо тийм. Би энэ карт хөтлөх тэр яг аргачлалаар бол одоо судалгааны нэг ганц хоёр ном хийж ийнэ. Айгу олон жил хэрэгтэй болд юм. Тэгээд ингээд нэг цүнхэнд ингээд пап пап карна сэдв сэдвэр нь хийгээд тэгээд явж байгаа заримдаа тэрийг ингэж харж байгаа эвлүүлээд багш ол ерөөсөө ингэж ширээн дээр ингэж тавьж байгаа л том ширээн дээр тавьж байгаа л олон картнуудаа ингэж өмнө нь ингэж оруулж тавьж өрж байгаа. Тэгээд шууд одоо бичдэг шүү. Тэгээд тэр шууд тэр нэг арга нь юугаараа сайн байдгийг тэр шууд одоо нөгөө
фүүтнот ичлэл татхад бол ерөөсөө маш амархан. Тэгэл ерөөсөө хэвлж гаргаж байгаа л дахиад нөгөө хэвлсэн өгүүлээ хайшилж байгаа дахиад картныхаа дунд ингэж нааж байгаа. Ингээд үндсэндээ тэр нэг том зургаар нь харах гэдэг шиг ингэж том зургаар нь харж байгаа. Тэгээд тэндээс бүлэглэх одоо зүйлчлэх эсвэл одоо нөгөө дүгнэлтийн хэсэг тэр нөгөө бүх юугаа тгийж нэг том ширээн дээр тгийж хийгээд хийдэг байсан. Яг тгийж зааж өгснөөр нь сурсан. Одоо нэг бүх богдуудын тухай нэг судалгааны ном байна. Мөн Чингис хаан ба Монголын бурхны шингээд одоо бас багшийнхаа дурсгал зүйл хийж байгаа хоёр ном бол яг тэр одоо картын систем хийж байгаа. За баярлалаа. Би бас нэг тэр дорн цас тэгэд ном байгаа шүү дээ. Тэрэн дээр тана амдэ та хоёр юу гэсэн байсан шүү дээ. Юу гэдэг цахим юу гэсэн байла тэр чинь. Цахим юу гэдэг нь хоёр тэр цахим бичвэр гэдэг нь хоёр нэм очр гэдэг байдаг шүү дээ. Тийм ээ. Тэгээ би тэрийг хараад тэгж бодчихжээ. Нөгөө цахим бичвэрхэр чинь би нөгөө юу юм дэ цахимаар энэ ном гарч байгаа юм даа гэдээ бодчихсэн. Буруу бодсон юм байна тий. Яг тэр үед бол манай багш нар юу гэсэн аль болох нөгөө нэр томиг монголчлох тэгээд тэр нөгөө тимиг төгсөнд бол тэр одоо редактор ч гэдэг юм ариутхан шүүгч гэдэг юм эсвэл тэр нөгөө хуучин нэр томьёонуудыг аль болж байгаа Монгол хэлэнд орж иж байгаа шин нэр томьёо одоо монголчлох тийм тал дээр бол нэлээд үлгэртэй. Тэгээд хуучин цагтаа бол багшийн тэр номыг үзсэн хүмүүс бол одоо хэвлийн их бэлтгэсэн гэдэг л үг шүү дээ. Тэрий чинь цахим бичвэр нэг тийм нэр томьёо оруулсан баггүй. Тэгээд бит хоёрыг бол хоёулингийн яг өмнөө суулгаж байгаа бит хоёрыг өдөрс нь хараад ингэ суудаг гэсэн. Тэгээд манай багш нэг юм сандал нь ингээд өөрөө ингээд юм одоо нэг ганхаад гэдэг юм сандалтай. Тэгээд тэр сандал ширэн дээр нэг өгүүлээ чил. За бор юм учрын тэрийг бич цагаан юм шарын тэрийг бичээрээ бит хоёрыг бор шар гэд дууддаг. Тэгээд уншууллаа. Бит хоёр бол ерөөсөө яг л хэлсэн болгоныг бичдэг нэг тийм хоёр одоо юу нь байсан. Бичээч юм ихтэй. Тэгээд нэг 46 сар энэ номыг бичсэн баха. Тэгэл өгүүл тус бүрээ бүгднийг нь хуучин бичсэн өгүүлүүдэд авчирал дахиж шүүлж жагаал тэгэл ярилцсан гол нь за энэ дэр ингээ хэлчихвэл яг уу ийм үг сонголт байвал яг уу ийм зүйлийг монгол хэл рүү одоо жишээ нь ингэж орчуулбал ямар гэл одоо чинь маш жижиг сажиг юм их хүртэл ачаад бүгд л гэж байгаа байхгүй та бол сая их гоё зүйл анзаарсан байна л да тэр цахим бичвэр гэдэг чи хинч надаас асууж байгаа байхгүй ягаад ингэж бичих болсон юм тэгээ би тэг хэвлийн их бэлтгэхэд бол одоо хуучин цагт чинь бол нэг бичээч бичээд дараа нь генотип буюу өндрийн өндөр бид бас дахиад би бичдэг тийм ээ. Тэгээ техник редактор хэвлийн их бэлтгэсэн нэг айгүй олон нэр ордог гэж тэгээ цөөхөн хүн их хийдэг болох юм зэрэг энэ чинь одоо хөдөлмөрөх сайхан хүн өвчлөдөг болсон юм байна. Тэгэхээр бол энэ цахим бичвэр гэдэг нь бол хэвлийн их бэлтгэсэн алдаа унсан техник редактор тийм ээ. Ийм 2-3 одоо ажлыг хийж байгаа учраас бол энийг одоо нийлүүлээ цахим бичвэр гэдэг нэр гаргаад ингээд тавьбал зүгээр юм яа. Багш л ерөөсө тэр номыг бол маш юм байна шүү дээ. Ингээд анхны хэл нүүрний гарчиг за тэгэл гарчигын дараа дотор гарчиг дотор гарчигны доор яаж бичихүү хідэн өсгийн фонттай бичихүү ямар болд бичихүү регуляр бичихүү тэгээд эргүүлээл одоо бүх зүйлийг бүгдийн маш нарийн юм бай тэгээд дандаа ярина ярилцсан. Одоо энэ ном бол нэг тиймэрхүү болох юм чинь гэд. Тэгээ өөрөө ч гэсэн хэлдэг ус ер нь ном хийн гэдэг бол одоо нэг шин хүүхэд одоо яаж би бол хүүхдийг яаж өсгдөг вэ? Хүүхдийг яаж хүмүүс тэрэн шиг ном болгон бол өөрийн түүхтэй, ном болгон өөрийн хувь заяатай. Тийм учраас ном дэр бол өчүүхэнч цэг таслын алдаа байх ёсгүй. А дээрэс нь бол яг тэр номноос ингээд нээсэн цагаас ахварлаад хүн бол одоо ухаан авах ёстой гэдэг тийм зарчмаар их юм байдаг гэсэн хэрэг та маш юм бай. Би бол одоо бүр ганцхан 2-3 удаас одоо өгүүл дээр хүртэл алдаа гараад би бүр хідэн цагаар уншаад загнуулаад одоо тгээ сууж ирсэн юм мэддэг учраас биднийг бол нь одоо их л юу яасан чамбай бэлдсэн. Гэтэ миний амьдаа бол яг тэр техник ажил бол үнэхээр одоо мундаг. Манай амьдаагийн нэг хийгээд өнгөрсөн юм бол ерөөсөө дахиж гар өрхөөгүй тийм зэгцтэй юм бай хийж сурсан. Би жоохон салан палан юм шиг байгаа маа. Тэгээл одоо нэг ном гаргачаад эргээд харахад нэг
яваач ин гэдэг үгээр нэг атаа хоёр атаа яж бичсэн байх шиг. За тэгэл ер нь жоохон анзаарах муутай юм билэ. Тэг би яг тэр техник ажил дээр бол тийм сайн суралцаагүй. Аа бас хувь тавлантай хүн байна. Бид нар ч гэсэндээ тэр тэр ном зохиол уншаад одоо хүртэл хэрэглэлээ өгнө гэдэг чинь бас их сайхан санагдт юм аа. Одоо тэгээ багш шиг тэгэж сайхан шүүмжлэгдэх хүн бас байхаа болчихжээ. Тэгэлд яг тэр хэрэгээрээ ингээд эрдэм судлын ажил бас чанар нь муудаад байгаа юм шиг санагдаад байт юм аа. Тэр шүүмжлэнэ гэдэг чинь эдээ бас л хэрэгтэй зүйл шүү дээ. Хээ. Тэндээс их юм сурах юм аа. Сурдаг байсан юм аа. Одоо яг тэгж гоё шүүмжлэх хүн бас тэр болгон олдохгүй л байна. За маш их баярлаа. Өнөөдөр их сайхан яриа болж байна. За баярлаа. За ингээд дараагийн хүн соёл төгш орж ирсэн байна. За та асуух хэлэх зүйл юу байна вэ? За баярлаа. Оронд байж байгаа бүх хүмүүстээ өнөөдрийн мэнд төргийа. За би бол Хөрлөбаатар багштай бол маш дотн харьцаатай байсаа. Тэгээ өнөөдөр манай нэмд орж идэв. Хөрлөбаатар багшийн талаар сайхан ярьлаа. Бас одоо багшийн харьцаа ямар байдаг? Манай Монголын сайхан одоо ёс жодогийн талаар ч бас одоо нэгийг бодогдуулж хоёрыг сургаасан шиг сайхан яриа боллоо гэж би бодож байна. Хөрлөбаатар багшуд одоо биднийг бас маш их дэмждэг байсан, бас одоо урам өгдөг байсан. Манай соёл эрдэмтэд сургуулийн эрдмийн зөвлийн даргаыг бас олон жил хийсэн. Бас манай хүүхдүүд бас хаяада лекц уншдаг. Тэргээр өөл борон манай одоо багш нар бас хаяада лекц уншдаг байсан юм аа. Би одоо Монголд байхдаа л одоо тэднийг саяа уншдаг. За Японд байхдаа бол одоо бид байнга уулздаг. Манай гэрд бас хоёр удаа ирж байсан. За манай гэрд нэг удаа ирэхдээ бол Хөрлөбаатар багш над нэг Хөрлөбаатар багшийн өвөгөөс өвлж авсан 3 эрдний 1 гэд над нэг цинкэр цайвар хадаг над бэлгшээж өгсөн. Би тэрний бэлгшээгээд одоо Пүрбатын одоо Цингисийн журсан хөргөн дээр нь тавьцгаад ингээд өөрөө яг уушдаг. Одоо энийг дээр одоо 2 жилийн өмнө Монголоос нэг 10-ад багш нар ирээд өнөөдийн засагт дорж багш нар ирээд тэр хадгийг шууд хараад энэ хадгач ястай жинхэнэ хадгав байж та хаанаас авсан юм гээд над шууд одоо хараад шууд мэджээ одоо жинхэнэ хадгаг одоо ойрлж байгаа тийм одоо их сайхан одоо 3 эрднийхээ нэг нь надад одоо бэлгшээж өгч ирсэн. За би нэг юм асуух юм аа. Яг Хөрлөбаатар багш яг одоо тэр хор тав дээр аваад буян жаахан тааруу байх үед би нэг одоо очихдээ ширээн дээр нь одоо дигэл мэдээж одоо сая бүгдээрээ ярьлаа. Хөрлөбаатар багш бол маш нэмбэ одоо дэвтэр харанда ном нь бол дэрийдэгч байдаг. Одоо тавир дээр байж байгаа бичгийн ном нь бол том жижигээрэн бүр сайхан гад яриа тэр сайхан одоо гой сайхан тэгтэй тавьсан байдаг юм аа. Тэгээ би нэг одоо яг хэлсний сайн санахгүй байна л да. Надад ингэж хэлсэн. За би энэний нэг одоо дэглжиг маниг дэглээ дуусчих бол басна гэд аваад авчихна гэд нэг ярьж ийсэн. Одоо тухайн үед одоо тэр номын хандлаар ярьсан байхыг би одоо үйсгөө би мартсан байх гэж бодож байна. Тэр одоо ямар ном байсан бэ? Хүмүүс манай нэмэлт тэрийг мэдхүү нэг асуу. Хоёрдоо л би одоо хоёр удаа Хөрлөбаатар багшаа доошхтвол хор тав дээр авсны дараа бол Бээжинд очиж эмчил одоо эмчлэх талаар би очиж ятгаж байсан юм аа. Одоо хэсэг тогтох багшийн тэр бол Бээжинд одоо хүрээж ирээ. Цаатаа бусд одоо тэр шамдар энэ төрн байгаад бол тийм одоо Бээжинд очиж одоо үзүүлсэн дээр гэсэн юм яг хэлсэн байсан. Тэгээд надыг бас одоо ятгаж өгөөч гэж. Тэгээд би тэр талаар хоёр удаа очиж байсан юм аа. Тэгээд одоо Хөрлөбаатар багш бол Бээжиндэн бол утга өрөөлөхгүй гэж. Тэгээд нэг ярьж байгаа. Тэгээд яг нэлээд байцгаад одоо юу бодож байгаа бол нэг хэлээ. Тэгээд тэрний дараа би одоо Японд яг ирэх болсон байсан. Ирэхээсөө ирэх ингээ урд өдөр нэг дахиад очоод нэг одоо Бээжинд явахыг нэг ятгаж исэн юм даа. Тэгтээ над бол яг багш манад хэлжсэн л дээ. За чи санаа зовлтгой эргэж чамаа ирэх чи биенд байдлаа нэ гэд над одоо тоглоомч холмоор хэлж байсан. Харин одоо тэр бол хамаг зүйлийн уулзалт байсан. За миний бодоод байхад бол тэрний нэлээд өмнөх очход бол нэг ширээн дээр нэг овоо зузаан шиг одоо юм байсан юм аа. Одоо бидсэн одоо ноорох шиг юм байв уу? Одоо би тийм сайн анзаарахгүй байна. За би энийг дэгэлж юм одоо энийг дэглээ дуусчвал бас нэг даваа давн шүү гэж над ярьж ясан. Тэр одоо жоохон ямар юм байсан юм бэ? Тэр тал дээр мэдхүү. Эний асуух юм аа. Тэгээд их баярлалаа. Гоо баярлалаа соёл тогшаад. Тэглгүй яах вэ? Та бол одоо
манай багш та маш ойрхон байсан. Багш маань танаа сургуульд одоо очих дуртай байсаа. Ялангуяа өрн монголчууд бол их сайхан таалттай хүн байлаа шүү дээ. За таны хэлж байгаа ном бол цастын хэлт монгол мэргэдийн одоо чуулган буюу төвд хэлээр зохиолоо бичсэн 100 монгол зохиолчийн одоо шүлгүүдийн орчуулган ийм одоо том юм бэтгэл одоо бараг 1300-аад хуудастай юм зузаан ном одоо багш маань төсөж амжаагүй. За тэгээ одоо хүүн одоо ажлын хийж байгаа учраас бол юу яагаад гарах баха. А би та бас хадгны тухай ярьлаа. Би одоо миний амьдралын нэг зарчим бол миний одоо амьдралын нэг өөрийн миний өв хөрөнгө бол нэг юм байна л да. Би энэ халахын лувсан жамба намхан авраг гэдэг их том аврагуудын одоо гал голомтон дээр өссөн юм аа. За би одоо янз бүрийн одоо хуучны хатуу идэх юм уу? Тэгээд дээрэс нь одоо тэр хоёр аврагын одоо хадгал хуучны цогтлыг хадаг их хадгалдаг гэж. Тэгээд манай бол маш олон маш их хадагтай айл байлаа. Тэгээд би багштай шав орсон цагаас хойш цагаан сарын шиний нэгэн болгонд бол одоо өглөө очиж болохдоо нэг төрлийн одоо хадаг авч багштай болгодог байлаа. Тэгээд багш маань их баярлнаа. За тэгээд намайг баг байхад манай эмээ бол нөгөө хадагнуудыг нэрлүүлэн хадаг их сайн мэддэг байх хэрэгтэй гэж одоо үздэг юм. Тэгээд одоо энэ бол даш хийдэг хадаг. За энэ бол одоо аюуш хийдэг хадаг. Энэ бол одоо сэрш хийдэг хадаг. Энэ одоо нанж ундан гэдэг хадаг. Энэ бол одоо баранзад гэдэг хадаг. Энэ ишавийн баранзад гэдэг хадаг гэх тэр одоо олон хадагнууд байна. Тэгээд би нэг очиод цагаан сарын шиний нэгэн золготой багштай нэг сайхан хадаг байна. Тэгээ багш баярлна. Маш их сайхан байснаа. Би одоо энэ хадаг ямар нэгтэй хадаг вэ? За энэ одоо ямар учиртай хадаг вэ? Тэгээд би одоо 9 богдын одоо 9 дүрээр ингэж хийсэн жоо хадаг хүртэл байдаг байсан. Ингээд би одоо багштай сайхан хадгаар цагаан сар болгоноор нэг сайхан одоо хуурчны сайхан хадаг өгч баярлал болдог. Тэгээ манайх бол яг нэгэн хитэ хадагтай байж учраас би бол нэг дахин давтдаг харгуу нэг 10-адыг бол өгсөн бахал та багш та. Тэгээ сүүлд нь одоо манай багш манай арисыг одоо энэ хадгаар хамгаалуулах сайхан юм байна да гэд. Одоо сэрүүн томлог байх үед арис та дарга зүг нь бас сохиож өгчсэн. Тийм ээ арисаа. Чи тэр ажиллаа ярина яаж вэ? За ариус маань завгүй авах бол ариус маань бол тэгээд аа байна. Аа тий тий надад тийм юм хэлчихсэн. Гэтэл одоо миний нөгөө нэг аа тэр бол яг оюутан ах яг соёл эрдэм сургалтаа соёл тахшинд ав сурж явах юм яг. Тэгээд дараа нь би чинь яг төгсөөд мэдээллийн хүн болоод явахад гэсэн. Монцом агентлагт ороод Япон хэлээ өгөөд яваад гэсэн. Тэгээд тэр нь тэгээд яг тэр үеэр л бүрэл зогссон да. Тий. За. За ингээд бид нэр өнөөдрийн бидний яриа бол ерөнхийдөө нэг тоолсон цагаас нэг 20 минут хэтрээд явж байгаа юм байна. Тэгээ бас зарим нэг хүмүүс нэмж орж иржээ. Тэгээд орж ирсэн хүмүүсийнхаа сэтгэл дурсамжийг сонсоод бүгдээрээ бас нээлттэй яриагаа бас юу яа өндөрлүүлэх тийш хандгий гэж бодож байна. За энэ сонсогчдын танхимд Бифпашаня гэсэн хүн байна. Таны хүсэлтийг зөвшөөрч болохгүй байх. Тэгээд та энэ Монгол соёлын өргөнөөс гарчаад эргэж орж ирээд дахиад гараа өргөд нэг үзээрээ. Android утаснаас ялангуяа орж байгаа тохиолдолд нэг юм асуудал байдаг. За ингээд энэ хооронд дараагийн хүн дил гэсэн байна. Та хэлэх ярих зүйлээ үл яриарай баярлалаа. За сайн бацгаана уу. Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд би нэг сэтгэлдээ хэлээд нэг хүүгээс нэг зүйл асуух гэсэн. Тэгээд би энэ гончг гэдэг энэ ахыг нөгөө танха бандгаа мөн гэж бодоод юм л да. Таны нөгөө бодикастын нэг подкастыг сонсчихсан. Тэгээд нөгөө багшигаа дурсчихтаа бас нэгэн ийм юутэй байсан, хоолон зангирсан байсны би бас сонсоод саяас давхар сонсоод надад маш их тийм хүндтэй сэтгэл төрж байгаагаа хуваалц гэсэн. За тэгээд хүүгээс нь болохоор би яг энэ юг энэ яриг нэгэн сүл хавиас нь сонссон болохоор дараа нь өгч асууя гэж бодлоо. Тэгээд миний ойлголтоор бол
За тэр жаахан хүүгээс нь асуутаа тийм нөгөө хүүхдүүдтэй гадаад хэлийг зааж өгдөг байсан уу? Тэр ер нь гадаад хэлийг хэдэн наснаас нь хүүх ер нь сургал зүгээр гэж хэлж ярддаг байсан болоо гэж асуух гэсэн юм баярлаа. За баярлаа. За яг одоо бүр ингээд та нар гадаад хэл сур гэж бас ерөөсөй хэлж байгаагүй. А гэтээ яг манай нөгөө нэг Бирасрын гэдэг ах байгаа. Тэр ахыг бол яг амлаж аваад бараг 5 настайгаас нь гэдэг багш шүү. Анх төгтгөл Монгол эчиг. Тэгээд бас бас гадаад хэлийг бол яг заагаад явсан. Ер нь тэр ахтай ажилласаар гал ер нь бол одоосна. Бусд нь бол яг бүр яг чи тэр хэлийг сур гэдэг үү. Тэгээд өөр өөртөө сонирхлоор бол тухайн тухайн хэлээ бол сураад явсан. Яг хэл сурах арга зүйг бол хэлж өгнө. Яг тухайн хэлийг сурч байхдаа ингэж сурна, тэгж сурна гэж бол хэлж өгдөг байсан. Яг бүр танд гадаад хэл сураарай гэдэг бол бид тавьчих заяахгүй. За баярлалаа. За баярлалаа. За дараагийн хүн Аюуш Цэл та хэлэхэр хэвэл. За сайн байцгаана. Өнөөдөр минь дэмжүүлье. За би бол Хөрлөбатар доктор надаас нэг хэддүү гэсэн баха. Бид нар одоо 1-р хороолол одоо цам гарагийн 14-р байранд шинжлэх ухааны академид хэдэн байр өгдөг. 2 манайх 7-р орс Хөрлөбатар 6-р орсонд одоо байр авсан. Тэгэд одоо гадаа хаяа дараа тухтай мен төстэй явдаг. Нёгийг бас мэднэ. Их сургуульд сурч байх үеийн одоо бас нэг харсан юм шис. За би Хөрлөбатар доктор надад ажлыг тэр юу юм сайн мэдэхгүй. Мэдэхгүй. Гэхдээ Хөрлөбатар докторын одоо нэр алдар өргөж одоо яригддаг үгж ингээ гадаа тотоод маш их өргөн тийм далайчтай эрдэмтэн байсан. За энэ талаар одоо өнөөдөр ямар ч шавьмын яриа хийдэг одоо баярлаа. Тэгвэл нэг ганц юм яах вэ? Дурсамж гэж тийм үү? Одоо 2006-7 онд байна уу? Манай түүхэн өрөөлөн би тэр үед үндэсний түүхэн музейд байсан баха. Тэр түүхэн өрөөлөн Хөрлөбатар доктор өөрөд нэг яриа хийдгсэн баха. Хийдгсэн. Тэр яриан дээр тэг би маш гайхсан юм бол тэр төвд их сурвалжийг түүхэн их сурвалж төвдөл дээрх зохиолыг түүхэн их сурвалж яа надад хэрхэн яах вэ болгож ашиглах вэ гэдэг ийм сэдвэр ярьсан юм л да. Тэгэд би одоо тэр одоо өндөр үгэний сургаал одоо би сайн санахгүй байна. Зүгээр ер нь тэр сурвалжийг одоо яаж түүхэн үүднээс тайлбарлах вэ гэдэг дээр нь гайхамшигтай тайлбар хийж ирсэн. Тэр нэмчээс асуухад тийм түүхийн окулонтой түүхийн өнцгөр бичсэн тийм ажлууд байдаг болов уу гэж сонирхож байна. За нэмчээрхэн сүлжээнд тасарсан нь цэнгэн дууссан. Сорж гараад ах шиг энэ таны асуултыг бүтэн сонссон болов уу? Ям очрох та сонсч байна. Харин аа сайн байна уу яах вэ? Би одоо түүний таны асуултыг бүрэн сонсч чадсангүй. Та асуулт асуусан бол юу яагаад товчгоо хийчихв асуучихв. Оо манай түүх өрөөлөн дээр нэг удаа урьж Хөрлөбатар доктор яриа хэлсэн байхгүй товчгоо тийм хурал муралч болоогүй зүгээр төвд хэл зохиолыг эн одоо түүхийн их сурвалж болох нь гэсэн нэг тим утгаар тэгээ нэг тим сургаар зарлаг үү тэрийг энийг одоо ингэж түүхийн үүднээс тайлбарлах нь гэж маш сони юм ярьсан байхгүй. Тэгээ би Хөрлөбатар докторийн бүтээл тим түүхийн чиглэлээр өнцгөр оклоноор бичсэн зохиолууд хэрэг байд юм бол би Хөрлөбатар доктор ажлыг сайн мэдэхгүй л дээ. Тийм үү байд юм бол байлгүй яах. За одоо багшийн бол энэ анх дахур богд гэж одоо ном байна. Хаадын сангийн сурлаа гарсан. За тэр одоо түүхийн цэвэр түүхийн ном байна. За энэ дорн цас тэр чигээрээ түүх. За
Бакуула ирэн бүчи төвдөн жогнор. За тэр чигээрээ төв одоо цохол. За одоо олон юу ав Октогон цаангаар 1-2 номноо тэр чигээрээ бас төвх шүү дээ. Ер нь төвхийн чиглэлээр бол нэг юм хоёр үндсэн дэг сургал байгаа шүү дээ. Өрн дахныг барьдаг, дорн дахныг барьдаг гэж. Багш бол одоо өрн дахныг арга зүгээр дорн дахныг судалдаг. Хоёуланд нь бол тийм тэгшхэн хүн байлаа. За орс хэл, англи хэлээр бол одоо юугаа ашигладаг, материалаа ашигладаг. За тэгээд төвд хэл бол үнэхээр одоо гармгаа хэсэн. За тийм учраас бол нөгөө 90-100 хэл дэгчний судалгааны хоёр хэлтэй, сурвалжийн хоёр хэлтэй байх гэж. Багш бол ямар ч байсан сурвалжийн төвд хэл, судалгааны одоо англи, орс хоёрыг бол чөлөөтэй ашигладаг. Тэгээд дээрэс нь бол уран зохиол болоод ихэвчлэн бол ер нь түүхийн номонд бол одоо нэлийн сонирхолтой багтай сайн бичдэг хүн байсан. А баярлаа. За баярлаа. За дараагийн хүн Бачлуун Түмэн Дэмбэрэл гэж байна. За та асуух хэлэх зүйлээ яриарай. За бүгдээрээ сайн байцгаана уу? Сайхан гоё хэсгэл хөдөлмөр сонирхолтой яриа өрнөж өрнөсөн юм олчтой талархлаа. Би бас Гүрэлбаатар өгстөө бас уулж өчрж явсан хүн байгаамаа. Манай яруу найрагч Пүрүсүрэн гэж хүн намайг сав оруулж тэгээ би жоохон үг заяа. Та багштай тийм очиж уулзч тэр цааш тэр судалгаа бүтээлтэй ажиллахыг тийм над тийм боёнд тутсан хүнэлтэй. Тэгээ яг хоёр нь тэр Отгон цагаан гэр гэдэг номоо бичээд гарын үсттэй над өгж байсан. Тэгээ тэр Луу Жанжин гүний тухай манай нутгийн хүн байгаа юм. Тэгээд Луу Жанжин гүний тухай багшийн тэр мэрэгэн төрийн алтан бомб гэд гарчнаас ахгуулал яруу найр шиг сонсогддог тэр багшийн тэр бичсэн хүлээ өгшийн бичсэн тэр хүргүүд шиг тийм одоо хэл найруулгатай судалгаатай тийм одоо бүтээл би одоо хүртэл уншаагүй л явж байна. Тэгээ би бол их хүндэлж биширч явдгаа. Тэгээд нэг удаа нэг ийм зүйл ярьж ирсэн. Тэр би одоо хожигдж ирээ. Сая энэ манай ерөнхий сайд ирч байгаа. Тэрийг сурчлаад бас орж гараад сонссонгөө ярьч уу яав. Тэр данзан очсэр гэдэг хүнээс ламбин хөтлүүлж ийсэн гэж надад ярьж ирсэн. Тэр талаар их сонирхолтой их тэр хүний эрдэм мэдлэгийн талаар тэр талаар одоо манай нэм очрын тэр юу ярьж ирсэн болоо. Тэр тухай би нэг сонирхож нэг асуух гэсэн. Тэр одоо хүний талаар танд ярьж ирсэн үү? Тэр талаар нэг Жанжин тойрын данзан осор гэж ярьж байна. Данзан осор тийм ээ. Данзан осор гэдэг хүний талаар тэр ламбин хөтлүүлж ирсэн энэ төргээ. Тэгээ тэр хүний одоо тэр ном одоо ингээ хөтлөө. Тэр одоо ном ярих тэр тэрийг задлах энэ төр болвол одоо их гайхамшигтай энэ төр гэж хэлсэн. А тэгээд ер нь энэ багш одоо юуг одоо Монгол бичгийг сайн сурсан байхад одоо төвдөр бичсэн цохойлын 70% нь одоо Монгол дээр байгаа шүү. Тийм учраас одоо Монгол бичгийг төгс сураараа гэж хэлсэн. Одоо нэг сургаалын юуг ч гэсэн нэг захиалсан ч гэсэн биелүүлэгэл би одоо Монгол бичгэл одоо нухаал байдаг юм л да. Нэг сургуульд нэг орсон тэрийг нэг бавтаа сураагүй. Тэгээд одоо энэ ер нь одоо тийм зүйлүүр хэр одоо төвдөр бичсэн цохойл бүтээл Монгол бичгээр байдаг юм бэ? Энэ талаар нь сонирхчихъя. За баярлалаа. За баярлаа Бачлуун. Сайхан асуулт асуулаа. За манай багш л одоо данзан очрын тухай ярилгүй явах уу? Надад яг тэр данзан очр багш хөтлөжсэн нараа нэг удаа ламирмын одоо хөтлөөд нэг үхэл мөхөсийн тухай нэг хэсэг би нэг дандаа тэр 50 юм сонирхдаг болохоор нэг хөтлөж өглөө. Тэгээ манай багш ингэж ярина. За энэ хүний одоо хорвоо гэдэг бол их хаа. Тэгэл чиний хөлд орох одоо өвсийг бол хар хоёр холгон гээд нэг нэгээр нь аваал ингээд зөөгөл нэг л өдөр доошо цөмөрч өн. Миний одоо утга юу вэ гэхээр хар цагаан хоёр холгон гэдэг бол одоо юм аа. За чи ингээд хэдийгээр нас яваад одоо өөрийгөө ухаантай боллоод одоо олон өндөр нас насалж чинь гэж бодож байгаа төч нөгөө талаа чиний амьдрал бол одоо амьдрах хугацаа чи хоригдж байгаа юм аа. За тийм учраас бол одоо номонд одоо шамдах ёстой юм аа. Хүл мөнх осыг бол одоо тэр хар цагаан хоёр болгоно нэг нэгээр нь гэдэг чинь тэр өдөр шөнө хоёр ингээд одоо тэр өвсийг ингээд зөөгөөд ахтан зэрэг доошоогоо газар цөмрөөд одоо унаж байгаа. Ийм одоо үлгэрээр бол энэ
амьрмийн ингэж тайлсан байна гэдээ ингэж сайхан зааж өгдөг байлаа. За энэ бол нэг тийм. За хоёрдугаар тийм яг үнэн Монгол төчиг багшуул гэдэг байсан. Тэгээд багшуул одоо нэг ийм гоё юм ярьдаг байсан л та. А Европт одоо энэ Венийн их сургуулийн төв судлалын одоо сургах харагдж байдаг юм а. Энэ бол эхлээд Европ хүмүүс Монгол бичгийг заагаад за дараа нь Монгол бичгээр Монгол хэл сургаж ийж дараа нь төвд Монгол одоо энэ тол бичгээр бол энэ эрдэмийг заадаг юм а. Тэнгэр төвдчнэрийг бэлддэг юм а. Тийм учраас Австрийн одоо нэг эрдэмтэн Монголд ирээд монголоор ярьж чаддаг өөр нэг Монгол бичгээр одоо ингэ бичээд тэгэд ойлголцоод идэг а хэл бол ойлголцдог. За нэг ийм Голланд одоо тийм хүн болол одоо ирж ирсэн. Тэгэхээр бол яг багшаа одоо тэр заавраар бол ийч гэсэн одоо бас нэг Монгол бичгийг нэг сурч нэг төгс сурчих юмсан гэж бодоод бас хичээгээл явах юм. А ер нь бол энэ дэлхий дээр бол энэ төвтийн мэдлэг ухааны бүтэн тайлсан ганцхан хэл бол Монгол хэл ээ. За бид нар бол багшийн тэр 30% гэж хэлж байгаа нь бол одоо Нямава улааны ёсны намууд бол их гараагүй байх. Тэгээ ерэнчэн дэрцэд одоо Бээжинд байдаг юм. Тэр одоо гарвал бараг 100% очих юм байна гэж ярьдаг байсан. Одоо бол сая энэ Бээжинд бол ерэнчэн дэрцэд буюу Лонгийн ганжуур бол хачлаа шүү дээ 54 метр. Энэ ганжуур данжуур тэгээд Лонгийн ерэнчэн дэрцэд буюу одоо 53 бат. За тэгээд бог зон хойн 20 агван чандынгийн тав жанжаар бид оржийн 7 гэдэг ингээд 400 гарам батнам бол монгол бичгээр гарсан. За энэ бол үндсэндээ төвдийн одоо бүх мэдлэг ухааны ориглууд бол үндсэндээ ингээд энэ 400 баттууд ингээд гарчиж байгаа маа. Тийм учраас бол монгол бичгээр бол маш сайн сурах хэрэгтэй. За монгол бичгээр орчуулагдаагүй төвд нэг бол баг байхгүй. А өнөөдөр бол энэ сонгодог монгол бичгийн хэл сонгодог хэлийг сурахад бол тэгээд сонгодог орчуулгыг хийхэд бол заавал одоо аль нэг хуучин орчуулгыг бол олох хэрэгтэй болдог. За тэгээд би багшаас хойш 10 гаруй жил өмнө Монголд одоо явлаа. Манай үндсийн номын санчныг одоо давхарцсан тоогоор 20,000 номтой л юмштэй монгол бичгээр бичсэн. Одоо хувь хүмүүсийн гар дээр гандан мандан капацик ном байна. За өмнө Монголд бол яг давхардаагүй штэй. Давхардаагүйгээр бол 100,000 орчим ном байгаа штэй. Өмнө Монголын маш олон сүм хийдүүд. За тэгээд орон нутгийн номын сангууд, за Бээжингийн номын сан, Өвөр Монголын номын сан, Өвөр Монголын их сургуулийн номын сан, Өвөр Монголын багшийн их сургуулийн номын сан, Өвөр Монголын бурхны шишнийг судлах газрын номын сан гэдээ одоо энэ Өвөр Монголд байгаа бүх ном зүйн гарчиг бол 7 бот гарчин номын агуулгатай. За энийг бол сэтгэн билэг ах удирдах хийсэн. За тэгээд би энэ өнгөрсөн 10 жилд бол энэ номын одоо гүйцэтгэл дээр үзээд тэндээс хараад одоо хаана ямар ховор сонин ном байд гэдээ үзээд явтын одоо яг нэгэнт намайг 21-22 та байхад энэ Монгол сурулж бичгийн номжийн одоо мэрэгчлэлтэн болгож намайг хүмүүжүүлсэн хамгийн анх Вальтер Хайсгийн одоо каталогоор сургасан яг нэг арга зүгээр. Тийм учраас одоо ч гэсэн энэ Хайсгийн арга зүгээр хийж байгаа шүү дээ. Тэгээ яг энэ утгаар нь бол би нэг том номжийн гарчгаар номнуудаа хараад аа энэ ном төвдийн тэр ном байна за ийм ном байна гэдэг нэг багцаалдах тайны болсон. Тэгээ бас өнгөрсөн жил гэсэн би одоо төв номын санд бол энэ номжийн гарчгийг бол бас нэг нэлээд алдаатай урд нь гарч ирсэнийг бол ямар ч хэсэн алдаагүй болгоод бол өгсөн. Дата баз хийгээд өгсөн. Одоо энэ дата базаар бол зарим нэг хүмүүс нь ашиглаад номжийн гарчгийг хийж байна. Энэ дата базыг ашиглаад бол дахиад чи тэг хичнээн зөв хичнээн ном зөв хийх боломжтой. Маш олон арга зүгээр. Тийм утгаар нь бол одоо багш бол намайг бол ерөөсөөр цэвэр арга зүйл сургасан гэж би боддог юм. Тэгээд яг одоо за энэ ном ба энэ номыг бол тэр тэгж орчуулсан, тэн тэгж орчуулсан гэвэл ерөөсөөр тэр номны ирэл явах. Ямар сайнда одоо намайг дэгдэг чиний малд нүдтэй хөөхт гэдэг шиг номд нүдтэй хөөхт байгаа юм да. Тийм болохоор би одоо чамайг ингээд очисон газараа дандаа хорон үг хэлээд гүрэн нохой шиг зодуулах юм. Тэгээд одоо чи мөн чих одоо ихнийс хангуй их юм да. Чи танаа шав дэглээ гээд одоо хүмүүс орж ирэх юм. Чи ерөөсөө битгий хурал муралд очижээ. Хамгаалалтанд битгий очижээ. Одоо ерөөсөө суужээ гээд ингээд би тэгээд тэр одоо сургуулиудаар надад би Монгол улсад барь нэг ч хурал очтгоо зүгээр өргөдөөд гэдэг юм.
яг харахгүй ихтэй айлтгал тавих бол нэг очдог. Гэтэ би ерөөсөө багшаасаа хойш би ер нь нэг ч хүний хамгаалалтанд бас очиогүй. За. Баярлалаа. За, ингээд бүгдээрээ хамгийн сүүлийн хүн Үжин Лев гэж байна. За, таны хэлэх ярих зүйл асуултыг сонсоод бүгдээрээ ингээд нэлттэй ярианыхаа хэсгийг өндөрлүүлье гэж бодож байна. За, та асуух хэлэх зүйлээ яриарай. Баярлалаа. За, сайн байцгаана уу. Энэ Монгол соёлын өргөө хөтлөж явуулдаг та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд надад бол асуух юм байхгүй. Өдөр бүр маш сайхан яриа өрнүүлдэг дахин дахин баярлалаа хэлэх гэсэн. Тэгээд нэг хүсэлт байна. Гадаадаа сонсдог болохоор Монголын цагаар 11 цаг нь манай энд айгүй шүн одоо үр цайхын өмнөхөн болж таардаг болохоор цагаа жоохон 1 цагаар ч юм уу 30 минутаар ч ядаж 1 цагаар хойшлуулах боломж байна уу? Тийм боломж байвал энэ хүсэлтийг минь харгалзаж үзээч ээ гэж. За, баярлалаа. Тэгээд бүгдэд нь амжилт хүсье. За, баярлалаа. Тэгээд тийм өнөөдөр бас манай Монгол соёлын өргөнд орж ирээд анх удаага сонсож байгаа юм уу бас сайн мэдгүй хүмүүс байвал энд яригдчих байгаа Монгол соёлын өргөнд тавигдсан өмнөх лекц яринууд бүгд Facebook дээр Монгол соёл гэдэг хаалттай бүлэгт тавигдж байгаа. Тийм учраас ямар нэгэн шалтгаанаас болоод сонсож амжаагүй бол та бүхэн тэр бүлэг дээрээс Facebook тэр групп дээрээс бүх яриануудыг нөхөж үзэх боломжтой байгаа гэдгийг бас дуулгая. За, баярлалаа. Цагийн хувьд бол одоо Монголын цагаар өглөөний 11 цагаас өдрийн 1 цагийн хооронд төлөвлөд одоо үндсэндээ бол 82-81 хоног явж байгаа учраас энэ цагийг хөдлөх боломж байхгүй. Тийм нэг цааш нь ерөөсөө нэлээд бодчих Америк Монголын цаг зохицуулж хийсэн байгаа. Тэгээд тийм учраас уучлаарай гэж хүсье. Хэрвээ шаардлагатай бол одоо юунаас Монгол соёл гэдэг тэр хаалтаг профессор сонсороо гэж хүсэх байна. За, баярлалаа. За, ингээд нэлээд ярианыхаа хэсгийг ингээ үүгээр өндөрлөе. Манай бусад чиглүүлэгчдээс бас хэлэх ярих зүйл ариус та ням очрах бас нэмж дурсмаар хэлмээр зүйлвэл чөлөөтэй ярьна үзээ. Тэгээ залгуулад баатарах бас өнөөдрийнхөө энэ яг өндөрлүүлж асууламжласаар хаалтыг үгэлэх баха. За, ингээ бүгдээрэнд нь баярлаа. За. За, ингээд баатар ахтай баярлаа. Би одоо багшихаа тухай ярихаар ингээд хоолой зангираад нулимс зайтайд өнөөдөр бол би бас арай гайгүй одоо тайвхан ярих хичээлээ. Тэгээд ингээд багшихаа тухай дурсах юм боломж гаргасан. За, тэгээд мөн орж ирсэн маш олон хүмүүс орж одоо сонссон байна. Тэгээд би бол багшихаа тухай тийм сайн мэдэхгүй. Ямар ч байсан одоо өөрийнхөө мэдих тэгээд одоо зааж зурж исэн тэр зүйлээсээ л одоо ярихыг хичээлээ. Тэгээ багшийн маань тухай яриа бол мэддэг хүмүүсийн хүрээнд бол мэдээж нэлээд өргөн яригдах байх. Би бол ингээ хүүхчийн хүн учраас би одоо бас тийм нарийн ширийн юм бол сайн мэдэхгүй. А гэхдээ бол ямар ч байсан энд бол тэр нэг цэндийн дандын сүрэн гэж активч даа багшийн сургууль гэж ярьдаг. Энэ нэг дэг сургууль гэдэг энэ зүйл бол ямар ч байсан одоо өөрсдийнхөө хүлээсэн хариуцлага Монголын оюун санааны амьдрал мөн хүлээсэн хариуцлага бол хариуцлагатай биелүүлж байгаа цаашид биелүүлсээр явах болно. За, ингээд бол одоо та бүхэндээ одоо олон сайхан судалгааны номууд контентууд ийм зүйлээр одоо та бүхнийг аль болох одоо чадах чинээгээр зингүүлж оюуны хэт нь одоо биелүүлэх хийж гинэ. За, ингээд та бүхэнд анхаарал тавьсанд баярлалаа. Бас орж ирсэнд баярлалаа. Асуулт асуусанд баярлалаа. Би одоо үргэлж багшихаа санддаг. Тэгээд альва нэг юм хийж явахдаа одоо манай багш байсан бол юу гэж хэлэх бол байсан бол гэж дандаа багшихаа хүмүүс бас давхар бодож хийдэг. Тийм болохоор би өөр нь ёс зүйн хувьд нэг хэсүүдтэй алдаа хийчих юмсан да гэж одоо боддгийн. Тэгээд тийм болохоор ийм нэг тийм алдаа хийж магадгүй тийм сิจг төрөх болгонд бол одоо багшихаа дууддаг. Ингээд бол би нэгэн олон зүйлийг өөрийнхөө оюун санаагаар гаргахыг хичээдэг юм аа. Тийм болохоор би өнөөдөр бол одоо аль болох
одоо коннектаа тийм дурсамжууд бол яриагүй. Тийм болохоор бол төв судлаач байна гэдэг өөрөө асар том хариуцлага, асар том амьдралын шалгуур. Энэ шалгуурт одоо тэнцэж чадахгүй унж босч явахтай бол би одоо сүртэй шүмжлэлтэй хандж байна. Тийм учраас одоо үлдсэн ухамсарт амьдралаа бол энэ намаас огтхон салахгүй одоо явна гэж та бүхэнд одоо хэлэх байна. За анхаарал тавьсан баярлалаа. За ариусны нэдөө хэлэх үг байна уу? Хаалт шингээ доктор хэлэх юм байна уу? Тэгвэл та юм хэлэхгүй л гэдэгэд хаалтаа хийя. За ингээд энэ сайхан хаагийн талаар дурсанч яриа ярьсан. Ним очрохтой мөн одоо бадрахтай. Зохион байгуулсан бадрахтай маш баярлалаа. Тэгээд хамт ирсэн бас хүмүүстээ бас аавын талаар бас сонсож байгаагүй санин санин дурсан чичүүдээ бас дурсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд өдрийг сайхан өнгөрүүлээрэй баярлалаа. За танха банд хин нэм очрохтой маш их баярлалаа. Тэгээд би одоо хүрл атрахыг яг нэг ойроос бас нэг хүрээлэн дээр 2000-ад оны ихэр харж исэн нэг сайхан өндөр нуруутай тэгээд юм улаан хамбан дээр өмсцөн энэ турхаа энэ жирвээс хар сахалтай тийм хүн хилний хүрээлэн дээр явдаг байсан. Тэгээд сүлд нэм очрох маань дандаа багшийнхаа тухай бичдэг, дандаа фейсбүүк гэрн хаанчлээсэн дандаа ярьж явдаг болохоор илүү их сайн мэддэг болсон. Тэгээд нэм очрох ахын багшны юм байна гэж ол мэдсэн. Тэгээд манай нэм очрохос шудраг үнний төлөө тэмцдэг. Ялангуяа ингээд тэр архивын хэрэг 640 мянган нүүр баримтыг хятад үсэн дион дээр бол энэ хэрэг дээр бол хамгийн анх шүүлүүлсэн хүн манай нэм очрох. Тэгээд эннээсээ болоод ч гэсэн хүмүүст бас их муу мухаагаар хилүүлсэн, дайруулсан, гүтгүүлсэн. Би бол тэрийг сайн мэдж байгаа. Тэгээд ахыгаа их хүндэлж явдаг. Тэгээд таныг цаашдаа эрдэмтэн ажиллаа, ингэ тууштай хийгээрээ. Багштай ямар их хайртай мэ гэдгийг мэдээл бас бүр сэтгэл сонин болоо л үү. За за тэгээд сайн сайхан бүхнийг хүсье. За манай нэм очилч танхаа байна тийм энэ чинь зөөлөн байна даахгүй та нар бас буруугаар хэлээд байгаа шүү. Зөөлөн сэтгэлтэй сайхан тийм нэг сэтгэлтэй тэгээд багшийн ач нүхтийн төсөөг мартдаггүй хүн байгаамаа. Нэм очилч нэг онцлог нь болохоор тэр нөгөө аминдагийнхаа номыг талигаачлцсныхаа дараа хөөцөлцөөр яваад гаргаж чадсан. Одоо нэм мөрийн хоёр бол тэр бол агуу үздэггүй шүү дээ. Олон хүнд байхгүй тийм шинж ер нь бол аливаа тууштай яг л буцна л хийдэг. Тийм хүн байгаамаа. Тийм учраас би бас нэм очилдог бас нэг юу дэмж санаатай явдсан. Тэгээ миний дэмжих юу байх вэ? Тэгээд ямар ч байсан үйл ажиллагаа хийж явж байгаа юм уу сайн ойлгоноо. Тэгээд сэтгэл санааны дэмжлэг өгөх юм да. Хүнд чинь нэг сайхан зөөлөн нэг айтайхан үг хэлчихсэн ч гэсэн хүнд хэрэгтэй юм шиг байдсан шүү. Аль ч хүнд тэгээд бол нэм очилдог би бас нилийн дэмжигддэг хүний нэг ээ. Тэгээд өнөөдөр бас багшихаа тухай маш сайхан яриа ярилаа. Тэгээд бол ер нь бол олон хүнээс олон газраас би бол Хөрөл Баатар хөшийн тухай үлийг сонссон. Би ч бас өөр Монголчуудтай үл нэлийн танихгүй байхдаа нэг талын харгарас чи танилцсан хойно тагнаа хоёр суудс шиг явсан олон найз нөхөд байна. Тэгээд манай найз нөхдүүд бол өөр Монголд бол асар хүндэтгэлтэй ханддیں۔ Асар хүндэтгэлтэй. Өөр нь өөр Монгол бүр мэдхгүй эрдэмтэн ч байхгүй. Тэгээд тийм их хүндэтгэлтэй ханддیں۔ Маа төөр монголчд олуулч юм да биднээс биднээс хийх олон юм тэгээд яг тэнд дотор олон сайхан эрдэмтд зэн бүгд том баггүй хөлөөтөр хөшиг бол монголын одоо энэ эрдэмтдийн 80 өрглүүдийн нэг гэж бол дуу нэгтэйгээр хүлэн зөвшөрдөйм байгаа маа. Тэгээд нэг бол би бас давхар хэлё гэж бодлоо. За ингээд нэм очилтаа маш хөөрлөө одоо алс ол японоос арлын японоос урж цаг цагаар урж очиж байгаа хариуцлуудээ бас хөөрлөө. Хариус маань бас сэтгсэн одоо сэтгсэндээ чамбай аавынхаа одоо үйл хэргийг залхамжилж явж байгаа юм сайхан залуу байгаа. Би бас арсын зайнаас мэднэ бид нар бас уулзч таагүй учраас нөө хэрцэж ирсэн юм хүн байна.
За тэгээ нэм очир маань бас нэг хүсэлт гаргаад одоо нэг хүн өрсөн байгаа. Маргашийн одоо юун дотор манай титэм алтан титэм дүүн дор байсжсэн түрүү. Алтан титэм замаар нэг сайхан юу хөтлөл нэгсэн. 6 зүйлийг хөтлөх номл гэсэн сэдвэр сайхан ярилцгий гэсэн. Энэ болохоор бодомж нэ боломжлуулах бордын ном гэж манайхан хэлдэг. Тэгээд одоо гарч ирэн бүчээ хэшиг хаадаа айлдураар бидэнд төрөх юм байна. Тэгээд энэ бол манай 82 дахь сэдв болно. Алтан титэм дүү мань маргаш ус. Манай бас нутгийн дүү байгаа. Тэгээд юу янда энэ тухай одоо маргаш ярина тийм ч жоохон ням очир маань бас жоохон тэр талаар ямар чухам ямар ном. Энэ одоо маш чухал ном шүү. Энэ одоо 6 зуурын ном тий. Энэ одоо үхэл мөхөсийг бяцлахад одоо яг энэ гармагаржидын ясны том ирэмбүчи гарч ирэмбүчи гэдэг энэ хүн бол маш олон ном тавьж байна. За энэ дотроо бол манай титэм зам Америкийн нэгц улс одоо олон жил амьдраад энэ олон дээдчүүдийн одоо тавьж байгаа энэ номууд бүгдийг одоо сайхан суугаад одоо ингээ өөрийн тэр сурсан одоо номоо дотор ялангуяа үхэлтэй холбоотой маш одоо сонирхолтой ийм одоо хөтөлбөрийг бол маргаж 50 тэгэхээр бол үхэл мөхөсийг бол одоо ерөөсөө марцсан тохиолдол болгонд зүйл сэтгэлийн тэг гим ирүү гардаг. Тийм учраас бол энэ номыг сонссны дараа бол өөрийн тэр дотоод хилтэй бол маш том юутай болно. Дадалтай, зөв дадалтай болно. За титэм ломоо нөрөөлж ирлээ. За та маргашийнхаа номын тухай нэг энэ хүмүүс би жоохон товчхон. За сайн байна уу титмээ. Номынхоо тухай товчлж өгнө үү гэд би өөдөндөө нэг өрөөд оруулаад ирлээ. За сайн байна уу та бүхний амгалан айлтгах ёо. За маргашийн ном бол Лом Бодомжуна бурхны альцсан 8 дугаар зууны үед альцсан маш ховор нууц тарин ясны ном байгаа. За энэ ном бол Гармалемба буюу Терма ном. Терма гэж төрөөний хэлсэн манай нэм очир судлаач ярьсан Лом Бодомжуна бурхны тэр олон номод дотор их олон ганжуу 400 гаруй бот ном байг гэж ярьсан шүү дээ. Түүний нэг ном Гармалемба буюу маш нууц юм ном байгаа. Гэхдээ энэ бол нууц гэдэг юм маань бүр нууцлаад байх биш. Маш их цэвэр сүжиг бяцлал мөн дээрэс нь нарийн уйдсан эрдмээр энэ номыг маш сайн бяцлах юм бол өөх төрх зур дурыг хаадаг юм гайхамшигтай ном байх юм аа. Тэг маргааш сайх ярилцъя. Баярлалаа. За баярлалаа. Тэгээд одоо төв судлаач одоо манай самцрынгийн хөрлөлт руугаа дурсгал зориулж бас энэ төв судлалын талаар нэлээ нарийн гүнзгий одоо номлын талаар маргааш одоо өргөжлүүлэн айлтгах саналаг бол манай ням очир маань тавьсан юм аа. За та бүхэн бүгд нь баярлалаа. Одоо өнөөдөр цаг зугаа гаргаж одоо бидний яриаг сонссон бүх хүмүүс баярлалаа. Тэгээд манай энэ Титэм Лам ням очир ариусдөө одоо ингээд эрдэнэт чимгээ доктор гэдэг та нар дагаарай. Шинээр орж исэн хүмүүс ус нэлийн байх шиг байна. Тэгээд одоо Android төвчтэй болоод хүмүүс нэлийн орж ирж байгаа шиг байна. Ингээд бүгдээрээ өдрөө сайхан өнгөрүүлээрэ. Монголд бороотой, настай хурдтай сайхан өдөр болж байгаа шиг байна. Та бүхэнд одоо сайхан сэтгэлийн ташаал идэлхийг хүсэн ерөөж маргааш тэгээд уулзъя. Тэгээд маргааш болцсон цагт 11 цагт бүгдээрээ нөрөндөө цугулъя. За бүгдээрээ Aus point-ийн дэлгэр чухалтай гэж ерөө. Ирвэл батарш. За бүгдээрээ баяртай. Баярлалаа.